Хэсгийн одоо ихтгэлийн хэлцүүлгийг хичээл. За энэ дэр Монголын ажил олгогч эсдийн холбооны эдийн ерөнхийлөгч Амбатар. За мөн Америкос технологи компани үйл ажиллагаа хариуцсан захирал анх үлэг. За Монголын мэдээлэл технологи үндэсний партийн бизнес хөгжлийн хэлтсийн дараа наран цэцэг Masterline компани захирал амар түвшин нарыг нэмэлт болж байна. За тэгэхээр одоо Вьетнамын дэд түвшний одоо удирдлагууд ирсэн бизнес форум хийж байгаа. Энтэй холбогдуулаад та бүхнээс хүлцэл өгчөөд Амбатар даргын хэлтгэлийг төрүүлээд анх ихчээс одоо үйлчлэгээсээ Амбатар даргын хэлтгэлийг тавиулъя. Боловсролын салбар дах төр хувийн хвшлийн түншлэл ба чадамжид суурилсан сургалтын чиглэл гэсэн дэх боловсролын салбарын төр хувийн хвшлийн түншлэл ба чадамжид суурилсан сургалтын чиглэл сэдвээр Монголын ажил олгогч эсдийн холбоо нийцсэн холбооны эдийн ерөнхийлөгч Амбатар хэлэх байна. За баярлалаа. Та бүхэн энэ өдрийн амгалан бие. Тэгэхээр Монгол улсын бизнесийн удирдлага шинжилгээ технологийн их сургуулийн бизнесийн удирдлагын сургуулиас зохион байгуулж байгаа энэ семинарт бид нар энэ ер нь дээд боловсролын салбарын төр хувийн түншлэл гэж юу юм бэ? Тэр дотор ер нь дээд боловсролыг яаж чадамжид суурилсан сургуулийн тогтолцоог шилжүүлэх гэдэг талаар санал дэвшүүлье гэж ингэж бид нар бэлдсэн. Тэгээ энэ одоо юугаа бид нар яая гэж бодож байна. Тэгэхээр дээд боловсролын салбар дэх төр хувийн түншлэл гэдгийг бол бид нар энэ зураг дээрээс ингэ харж байгаа юм. Өөрөөр хэлбэл бол хувийн хвшил бол нэг талд нь байна. Бидэнд бол одоо энэ эрэлт хэрэгтэй захиалга за тэгээ одоо энэ суралцагчийг үнэлгээ энэ чиглэлээр одоо та нартай хамтарч явах нэг хэсэг байна. Өөрөөр хэлбэл нөгөө талд нь бол одоо төвний төлөөлөл ихтэй сургуулиуд байна. Энэ зураг дээр үзэх юм бол энэ том цагаан нь бол та нар их сургуулиуд байхгүй юу? Энэ мөн жижиг хаар нь бол манайхан одоо мэрэгчлээ хүн хайгаад явж байгаа ядарсан бизнес эрхлэгчтэй. Тэгээ бид яаж хамтарч ажиллах ёстой юм бэ гэхээр зэрэг бол энэ элсэлт захиалга, стандарт, хөтөлбөр, сургалт, дадлага тэгээд одоо удирдах зөвлөл төгсгчдийн үнэлгээ энэ төр дээр бол ил тод шудраг хамтарч ажиллах ёстой. Энэ хамтын ажиллагааг бол бид нар төр хувийн хвшлийн үндэс гэж үзэж байгаа юм. Та нар одоо төр хувийн хвшлийн түншлэгээд энэ нөхөр юу яриад байгаа юм гэж байгаа бол ерөөсөө дээд боловсролын хуулиас чинь эхлүүлээд төр хувийн хвшлийн түншлэл бол дээд боловсролын салбарт мөрдөгдөнө гэж заасан юм. Сургуулийн удирдах зөвлөл сургуулийн одоо бүх тэр зүйлд бол одоо хувийн хвшлийн төлөөллийг бол оруулахаар заасан байгаа. Энэ бол төр хувийн хвшлийн түншлийг сургуулийн хэмжээнд мөрдөө гэж заасан хэрэгэлтэй. Бид тэгэхээр дээд боловсролын энэ тогтолцоон дээр төр хувийн хвшлийн түншлэлд 90 дээд боловсролын тогтолцоонд ямар дутагдал байна гэдгийг бид нар энэ дээр гаргаж хэлэх гээд байгаа юм. Нэгдүгээрт энэ боловсролын тухай хууль. Боловсролын тухай хуулийн зорилго нь бол иргэнийг оюун ухаан, ёс суртахуун, бие бэлдрийн зохих чадвартай, хүмүүнлэг ёсыг дээдлэн сахидаг, биеэ дан сурах амьдрах ажиллах чадвартай хүн болгож хүмүүжүүлнэ гэсэн байгаа юм. Би танай дээд боловсролыг юу гэж харж байгаа гэхээр зэрэг бол энэ эрдэм сайн сургаж байна, сайн боловсрол олгож байна. Юун дээр дутагдал байна вэ гэхээр зэрэг бол эргэн хүнийг бие дааж ажиллах амьдрах, мэрэгжил эзэмшүүлэх тэр хүмүүжил ёс зүй олох тал дээр бол ерөөсөө маш их дутагдaltaй байна. Энэ асуудлыг бол боловсрол хайцсан байна шүү гэж бид нар хэлээд байгаа. Тэгэхээр энийг одоо шийдэх өөрөлдөх юм бол дээд боловсралтай бие дааж амьдрах чадвартай, чадамжтай энэ болсон хүчнийг бэлтгэх асуудал чинь төр хувийн хвшлийн түншлийн зарчим дээр бэлтгэх ёстой шүү гэж бид нар ингэж хэлээд байгаа юм. Энэ одоо эрдэмтэн багш нар бол бид нартай юу гэж боддог хөр юу яриад байгаа юм бэ чи би олон улсын одоо тэр Харвард их сургуулийн хөтөлбөрөөр сургаж байгаа гэж. Хөтөлбөр бол цаас. Харвард их сургуулийн хөтөлбөр дотор манай их сургууль байхгүй ч одоо зүйл заалтууд байж байгаа. Тэрийг яаж сургууль ингэж асуудаг байхгүй бид нар. Тийм учраас бол одоо хөтөлбөр бол цаас гэдэг ийм зүйлийг бид нар бол хэлээд байгаа юм. За одоо хувийн хвшил бол ерөөсө төр хувийн хвшлийн түншлийн хүрээнд та нөхдөөс юу хүлээж байгаа гэдгийг энд бид нар гаргаж хэлж байгаа. Нэгдүгээрт бол ерөөсө зохих мэргэжлийн ур чадвартай хүнийг чадамжтай хүнийг бэлдэж өгөөч. Хоёрдугаарт бол ажиллах хөдөлмөрт тийм өсөл ирэмзэлийг хүмүүст одоо суралцагчтай бий болгож өгөөч. Гуравдугаарт бол технологийн болоод мэргэжлийн одоо мэдлэгтэй хүмүүс гаргах ёстой юм шүү. Дөрөвдүгээр зөв харьцаа соёлтой, тавдугаарт багаар ажиллах чадвартай хүмүүсийг гаргаад өгчвөл бусдыг бид нар бол учрыг олно гэж ингэж хэлээд байгаа юм. Тэгээ бид нар тэр чадамж гэдгийг бол одоо дээд боловсролын чадамжид суурилсан сургуулийн тогтолцоо гэж юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр зэрэг бол бид нар энэ схемийг гаргаад тайлбарлаж байгаа. Нэгдүгээр ихтэй сургууль бол өөрийнхөө сургуулийн тогтолцоо хөтөлбөрөөр дамжуулаад сургууль дээр бол одоо тэр
оюутан сурагчид бол тодорхой хэмжээний одоо ур чадвар чадамж эзэмшүүлж байгаамаа. Мэдлэг боловсрол олгож байгаамаа. Харилцаа хандлага тогтоож өгч байгаамаа. Тэгээ энэ харилцаа хандаа тогтоогоод байгаа танай сургуулийн бүтээгдэхүүн чинь хин юм бэ гэхээр яг манай үйлдвэр дээр байгаа жишээлхэд бол одоо геологийн инженер бэлтгэе гэж байгаа бол тэр геологийн инженер чинь яг чадамжтай их нь бол манай үйлдвэр дээр ажиллагаа геологч инженер байхгүй юу? Энэ геологч инженерийн чадхыг сургалтын байгууллагаар дамжуулаад энэгээр дамжуулаад энэ хүний ажилдаг газар дээр нь дадлага хийлгээд эцэст нь яг энэтэй ижилхэн чадамжтай мэрэгчнийг бэлдэж өгчээвэл уг тогтолцоог бид нар чадамжийн сургалтын тоглолтын тогтолцоо гэдэг байна. Хөтөлбөрт биш, онолд биш. Яг одоо үйлдвэр дээр ажиллагаа инженерийн чадамжийг одоо тэр хүнд эзэмшүүлээч. Энэ тогтолцоо нь бол чадамж суурилсан сургалтын тогтолцоо шүү гэж бид нар ийм томьёо гаргаж ирээд байгаа юм. Тэгээд ерөөсөө энэ одоо чадамжийн тухай ойлголт бол одоо бид нар зүгээр гаргаж зохиогоод байгаа зүйл огт биш. Энэ одоо мэрэгчлэн мэрэгчлийн чадамжийн тухай ойлголт бол энэ одоо олон улсын чанарын удирдлагын тогтолцооны 9001 9004-гээд стандартуудад бол заагдсан байгаа. Энэ яаж чадамжийг тодорхойлж байгаа вэ гэдэг. Тэгээд энэ ур чадвар чадамжтай мэрэгчлэн гэдэг бол энэ хүний одоо эзэмсэн мэрэгжлийн чадамжийн төвшин, түүнтэй холбоотой иж бүрэн цогц хандлага, мэдлэг боловсрол мэрэгжил гэсэн ийм зүйлээс одоо бүрднэ гэдэг ингээд заасан юм. Тэгэхээр энийг л одоо хүүхдэд оюутанд сайн эзэмшүүлж өгөөч л гэдэг асуудлыг. Гэхдээ энийг бол иж бүрнээр нь сургуулийн танхимд их сургуулийн одоо лекцийн танхимд лабораторид бол эзэмшүүлж чадахгүй. Энийг бол эзэмшүүлэх тэр зүйл чинь бол дадлага юм аа. Үйлдвэрлэлтэй холбох юм аа. Энэ бол төрийн хувийн хвшин түншилж өгч хэлээд байгаа юм. Тэгээ бид нар энэ дээр чадамж гэдгийг бол ингэж та нарт хэлээд байгаа юм. Чадамж бол иж бүрэн багц цогц хандлага тодорхойлох энэ өөрөө тодорхойлогдох хүрээтэй зүйл. Ур чадвар, мэдлэг, боловсрол, хандлага гэдэг ийм бүрэлдэхүүнтэй. Одоо зах зээлийн нийгэмд бол дээд боловсролын мэрэгжлийн үнэлгээг бол бид нар боловсролын төвшингээр үнэлэхгүй байгаа шүү. Бид бол мэрэгжлийн ур чадварын төвшин чадамжаар нь үнэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ихтэй сургууль төгссөн хүний ур чадвар чадамжинд бид нар мөнгө төлдөг болсон. Цалин өгч байгаа. Ажил олгогч бол чадамж мөнгө төлж байгаа. Боловсролыг бол бид урамшуулж байгаа. Бакалаврын боловсролтой хүн бол бид нар бол хүлээж аваад мэрэгсэн мэрэгчлэн болгож аавна. Магистрийн боловсролтой хүн бол бид нар хүлээж аваад тэргүүлэх мэрэгчлэн болгоно. Докторийн боловсролтой хүн бол бид нар хүлээж аваад зөвлөх мэрэгчлэн болгоно. Бид бол зөвлөх мэрэгчлэн цалин төлнө. Тэргүүл мэрэгчлэн цалин төлнө, мэрэгсэн мэрэгчлэн цалин төлнө. Боловсрол бол урамшуулна гэдэг ийм зарчим байгаа гэдгийг л манай ихтэй сургуулийн багш нар ер нь одоо энэ зах зээл бол энийг ойлгох ёстой гэж ингэж үзэж байгаа юм. За бид нар энийг шийдэхийн тулд бол энэ Монголд бол ажил мэрэгжлийн хүрээ гэдэг юм одоо батлуулахаар ажиллаж байгаа. Боловсролын яам, хөдөлмөрийн яам, Европын холбооны одоо зарим төслүүдтэй хамтраад ажиллаж байгаа. Нэгдүгээрт бол боловсролын зэргийн тогтолцоо, боловсролын төвчний тогтолцоо хүрээ гэдгийг бол бид нар гаргаж ирж байгаа. Энэ бол ЮНЕСКОгийн гаргаж ирсэн ийм хүрээ тогтолцоо байгаа. Мэрэгжлийн хүрээ, мэрэгжлийн төвчний хүрээ, мэрэгжлийн хүрээ гэдгийг гаргаж ирж байгаа юм. Тэгээ энэ хоёроор дамжуулаад бид нар бол одоо энэ бол цалинтай, энэ бол урамшуулалтай. Энэ хизээ цалинтай байх үгээр зэрэг доктор, бакалавр, магистр хизээ цалин өгдөг гэхээр шинжлэх ухааны байгууллагад ажиллаж байгаа улсуудад эрдэмтдийн яаж хийж байгаа хүмүүс бол эрдмийн зэрэгээ цалин авдаг талбай. Үйлдвэр дээр бол энэ цалин өгдөг гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар одоо энэ төвшөнд ямар хандлагыг гаргаад байгаа юм гэхээр зэрэг бол ерөөсөө мэрэгжлийн төвчний хүрээ гэдэг чинь бол Монгол улсын зөвлөх мэрэгчлэн, тэргүүлэх мэрэгчлэн, мэрэгсэн мэрэгжилтэн тэгээд дипломын одоо зэрэгтэй дунд боловсрол тэгээд мэрэгжилтэй ажилч юм а гэдэг ийм тогтолцоонд гарч ирнэ. ЮНЕСКОгийн одоо энэ гаргасан боловсролын зэргийн тогтолцооч бол доктор, бакалавр, доктор, магистр, бакалавр тэгээд нөгөө дунд мэрэгжлийн диплом, мэрэгжилтэй ажилчин тэгээд одоо high education сургуулийн өмнөх боловсрол энэ төргээд явж байгаа. Тэгээд энэ хоёр хоорондоо дүүцэх ёстой мал гэж бид нэр хэлээд байгаа юм. Энэ дүүслийн одоо жишээлбэл филиппинд яадын хэр зэрэг бол шинжлэх ухааны доктор бол зөвлөх мэрэгчлэнтэйгээ дүүцдэг. Шинжлэх ухааны магистр бол одоо тэргүүлэх мэрэгчлэн байдаг. Шинжлэх ухааны бакалавр бол мэрэгсэн мэрэгчлэн байдаг. Тэр дипломын одоо мэрэгчлүүд нь бол энэ техникийн мэрэгжил, тэгээд мэрэгчлээ ажилчин гэдэг ийм ангилалд явж байгаа гэдгийг бид нар ойлгоод байна. Тэгэхээр бид нар бол энэ дээд боловсролын хүрээний төр хувийн түншил, чадамжид суурилсан сургалт гэдэг чинь бол ийм уялдаатай явдаг болно шүү гэдэг ийм санаа оноог бол хэлж яваад байгаа юм. Тэгэхээр энийг бол одоо үндсэндээ бол манай боловсролын байгууллагын энэ Монгол улсад бол хараахан ойлгохгүй байгаа юм. Ингэж ойлгож иж бид нар бол сая одоо мэрэгчлээ хүнийг үнэлдэг, мэрэгсэн хүнийг одоо тогтвортой ажилуулдаг, хайрладаг, хамгаалдаг, дэмждэг энэ тогтолцоо бол Монгол улсад бий болох юм а гэж ингэж үзэж байгаа юм. За тэгээд энэ танаа одоо сая хамгийн сүүлд гаргасан боловсролын хуулиар бол бид нар юу гаргасан гэхээр зэрэг бол энэ мэрэгжилтэй ажилчин дунд мэрэгжлийн тогтолцоо, дээд мэрэгжлийн тогтолцооны хооронд бол дүүцүүлэх одоо тийм сургалтын хэлбэрийг тогтооно гэд
зүтгэсээр хагаад оруулсан. Танаа яамныхан ч анзаараагүй, аз болоход их хурлынхан ч анзаараагүй одоо эрүүлж байсан, согтууж байсан баталсан. Тэр бид нар юу агуулад байгаа юм гэхээр зөв бол ерөөсөө тэр саяын энэ тогтолцоонд байгаа энэ тогтолцоонд байгаа хүмүүсийг бол ерөөсөө насан турш нь ажилчин байлгаж болохгүй маа. Ажилчин хүн өсвөл дээшээ мэрэгчлэн болдог. Дунд мэрэгчлийн хүн өсвөл дээшээ мэрэгчлээ болдог. Энэ тогтолцоороо оруулъя гэж ингэж санаад байгаа. Тэр яг ийм тогтолцоо бол одоо жишээлхэд бол энэ Солонгост байдаг юм байна. Жишээлхэд бол ажилчин хүн бол 6 жил ажиллаад мастер болж болно. Ажилчин хүн бол 8 жил ажиллаад одоо мэрэгчлэн болж болно. Тодорхой ахин л да энэ сургалтыг хийн мэрэгшүүлнэ. Тэр энэ чиглэлээр бид нар бол одоо шинжлэх ухааны технологийн их сургуулийн үйлдвэр дизайны сургууль гэдэгтээ ярьж байгаа юм бид нар. Одоо манай арь ширийн салбарт мэрэгчлээ алга болчлоо. Маний одоо Оросд төгссөн улсууд одоо дуусаад одоо ерөөсөө дээд мэрэгчлэн байхгүй. Тэгээд арь ширийн технологиг одоо мэдхээ байлаа. Өнөөдрийн орчин үеийн компьютер дээр тоглосон гоё охтууд, залуучууд бол арь ширийн мэрэгч эзэмших гэж орж ирэнгүүтээ сурж агаад үйлдвэрлэлийн дадлгаар арь ширийн үйлдвэр дээр очингуудаа өнөө тань хоёроос зүхтагаад дахиад ордгүй юм байна. Тэгэхээр бид нар одоо энэ мэрэгжлийн ажлыг яаж хангах вэ гэд одоо бид нар Туяа цэг захиралтай юу гэж ярьж байгаа вэ? Та энэ манай дунд сургууль төгссөн хүн байгаа бол та ганцхан жил ажиллаулаад тэр нөгөө юу эрдэмтэн хүнд байх хэвээр шинжилгээ, судалгаа, онол юмнуудын заагаад мэрэгжлийн юмыг заагаад мэрэгчлэн болгочоо. Одоо бакалаврын төгсний хүн болгодог ч бид бол тэрэндээ мэрэгчлэн болгоно. Ажилчин хүн бодоо нэг 10 жил ажилласан байвал 2 жил сургаад шууд диплом өгөө гэдэг ийм санал руу яваад байгаа юм байна. Надад бол ажил олгочид надад бол өнөөдөр дипломтой дээж мэрэгчлээ хэрэггүй. Яг ажил хийж чадах чадвартай хүн хэрэгтэй. Миний 10 жил ажилласан ажилчин хэрвээ тодорхой авьяастай чадвартай байгаад мэрэгчлийн ажил хийж бол би тэр хүн цалингийн нөхөд бэлэн гэдэг ийм тогтолцоор явж байгаа юм. Тэгэхээр энэ хандлага чиглэлийг нь ойлгох ёстой мал гэж бид нар яриад байгаа. Тэгээ энд бол бид нар бол энэ мэрэгчлийн төвшин, боловсролын төвшин хоёрын одоо яг зааг ялгааг нь гарч ирээд байгаа. Жишээлхэд бол одоо нөгөө дээд төвшөнд бол одоо мэрэгжлийн 6 дугаар зэрэгтэй ажилчин гэхэд бол зэрэгийн одоо төвшний боловсролтой хүн бол яаж одоо 6 дугаар төвшний мэрэгжлийн хүн болох вэ? 1-р зэргийн 2-р зэргийн хүн ямар чадвартай бол одоо 2-р хэдний ур чадвартай болох вэ гэдэг уялдааг харуулсан ийм өснөгт энэ төр байгаа. Энийг хэрвээ манай их сургуулийн цаашлаа сонирхол энэгээр бол маш дэлгэрэнгүй материал бидэнд бол байгаа юм. Яг ийм тогтолцоог бол одоо энэ Англи, Ирландын одоо энэ мэрэгжлийн боловсролын төвшний хүрээгээд энэ хүрээгээр бол дэлхийд даяар бол мөрдөж байгаа. Европын холбоо энд орчихсон. Азийн томоохон орнууд орчихсон. Бид бол одоо энэ тогтолцоороо бол ер нь одоо энэ жилээс орё. Энэ 10 дугаар зэрэгтэй одоо доктор буюу мэрэгчлээ ямар чадвартай байх яаж олох юм гээд ингээд бүгдийг ингээд явж байгаа юм. Энд одоо бидний хувьд бол шийдэж чадахгүй байгаа нэг маргаан нь бол юу вэ нөхөр зэрэг бол энэ 3 дугаар зэргийн сертификат гэдэг юм байна. Энэ 3 дугаар зэргийн сертификатыг боловсролын яам бол 12 дугаар төгссөн хүүхдэд өгнө гэж зариад байгаа юм. Тэгээ бид нар хэлж байгаа юм. Би 12 дугаар төгссөн хүүхдэд чинь хэзээ ч 3 дугаар зэргийн салин өгөхгүй. Наадах чинь мэрэгжлийн ямар ч мэдлэггүй хүн байхгүй гэж бид нар маргадсан. Тэгэхээр эдгээр бол энэ англиар чинь бол энэ одоо junior certificate гэдэг 3 дугаар зэрэг шууд 12 дугаар төгссөн хүүхэд өгдөг юм байна. Танаа боловсролынхан бол дайраад байгаа. Ялангуяа Батэрдэн энэ төр багтаа бол тэгж их зүтгэжсэн. Бид нар тэгээ хэлж сүүлд нь судлаад байсан чинь энэ junior certificate гэдэг нь high school-ийн төгсөх сүүлийн 3 ангид мэрэгжлийн хичээл ордог тийм сургалтын хэлбэр байдаг юм байна. Junior certificate гэдэг. Тэгээ яг энэгээр мэрэгжлийн чадвартай ойлголт өгсөн тэр хүүхдээ төгсөнгүүт нь бол яг энэ junior certificate авсан бол ажил олгогчдоос 3 дугаар зэргийн төвшөнд хүлээн зөвшөөрдөг юм байна. Тийм учраас бол одоо энэ энтриг янзад бол бид нар саяын тэр мэрэгжлийн төвшний хүрээ энэ нөгөө чадамж суурсан тогтолцоо энэ төрөө бол ер нь батлуулъя гэсэн бодолтой ийм байгаа юм аа гэж. За би энд нэг зүйлийг та бүхэнд зүгээр ингээд тайлбарлая гэж бодсон. Жишээлхэд бол манай холбооны герман улсад бол жил болгон 40-оос 60 одоо үйлдвэрийн менежерийг мэрэгсэн менежерийн сургалтанд Германд явуулдаг. Одоо энэ англиар бол certified public manager гэдэг ийм нэртэй болчиход байна. Одоо нэг certified public accountant гэдэг нэг өндөр салентай нөхдүүд яваад байгаа шиг одоо certified public manager гэдэг юмыг германууд бэлддэг болсон юм. Тэгэхээр энэ сургалтанд бид нар хүмүүсээ явуулж байгаа. Гэтэл энэ хүмүүс сургалтанд явуулж байгаа хүмүүсийг германууд хүлээж авахтаа бол үгүй тэр нэг ганцхан одоо нөгөө баруун нүдний эмч гэдэг шиг юмар мэрэгсэн хүн бол certified мэрэгчлэн байхгүй шүү. Тэр хүн чинь бол одоо тодорхой төвшөнд чадамжтай, ур чадвартай хүн байх ёстой шүү. Тэр ур чадварыг бид нар энэгээр үнэлэн шүү гэж хэлээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн геологи инженери одоо өрөм дөтгөл мэдлэгтэй хүн биш. Нэг юм маш сайн мэрэгдэг, хажуухай хүнтэй таардаггүй, өөр одоо тооцоо судалгаа хийдэггүй, арх угаад байдаг хүн бол одоо энэ мэрэгчлэн болж чадахгүй л гэдгийг германууд хэлээд байгаа. Тэгэхээр германууд бол энэ чадамжтай мэрэгчлэлний
ур чадварыг дээшлүүлэх ийм 14 компетенц гаргаж ирээд ийм юм эзэмшсэн хүнийг бол сая та нар бол ийм мэрэгчлэн болгоорой гэж бид нар хэлээд байгаа байхгүй юу? Жишээлхэд бол одоо бизнестэй холбоотой энэ 7 ур чадварыг мэрэгжлийн мэдлэг чадвараас гадна эзэмшүүлэх ёстой шүү гэдэг үг хэлээд байгаа. Хоёрдугаарт бол одоо бизнестэй холбоотой ийм 7 төрлийн эзэмшүүлэх шигээ. Тэгээ манайхаас Герман сургуульд явж байгаа хүүхдүүдийг ингээд эдгээр хүлээж аваад өгөндөг байхгүй юу? За жишээлхэд бол одоо өнгөрсөн жил явсан манай 21 хүүхэд яг саяын одоо ингээд 14 чадамжийн функцээр ингээд үнэлээд үзэж байгаа юм бид нар. Тэгэхээр зэрэг бол одоо энэ үнэлээд энэ мэрэгчлүүдийг ингээд үнэлээд германууд бол энэ үнэлгээг бол гаргаад өгч байгаа. Тэгээд эндээс үнэлээд германууд юу хэлж байгаа нөхөр зэрэг бол танай мэрэгчтэй ажилтныг жинхэнэ герман менежерийн чадамжтай болгохын тулд бол эндээс чинь ахвалаа танай хүмүүсийн одоо чухам аль мэдлэгийн дутуу байна. Жишээлхэд бол хүний нөөцийн мэдлэгийн дутуу байна уу? 381. За эндээс ингээ харахад бол одоо нэг хүний дундаж оноо хэд байна гэхэд хүн болгон дээр бол үнэлгээ хийж чадчих байгаа юм. Тэгэхээр энэ бол одоо яг энэ мэрэгжлийн одоо мэрэгчлээ ажилчин ур чадвартай инженер техникийн ажилтныг бэлтгэх тогтолцоо юм аа гэх. Тэгээ германууд бол яг саяхаа тэр чадамж үнэлдэг тогтолцоогоо бол ийм асуудлуудаар үнэлээд авчдаг юм байна. Тэгээ энд машинд хийчин. Тэгэл ерөөсөө тэр энэ автомат програм бол энийг бодоод ингээд гаргаад ирдэг гэж байгаа юм. Тэгэд бид нар бол одоо ямар тогтолцоо руу хувийн хэмжээ шилжих гээд байна вэ гэхээр зэрэг бол одоо ингээд бид нар ингээд мэрэгчлээ ажиллаж хайж ингээд манай компаниуд ингээд хайгаа зардал гараад хүнээч олохгүй үгүй бол надад хэлээлгүй чи дорж нэг инженер олоод өгч нэг нэгтлээ олоод өгч гэдэг юм уу нэг одоо сайн одоо маркетинг менежер олоод өгч гэж яваад байгаа. Гэтэл одоо бол бид нар бол тэр мэрэгжлийн үндсийн тогтолцоо батлагдсны маргаашаас эхлээд ажил авах хүний зардлыг бол ингэж зарлах юм. Нэгдүгээрт бол тэр хүний боловсролын түвшин юу юм бэ? Боловсролын түвшний хувьд бакалавр, магистр, докторийн боловсролтой ийм хүнийг бид ажилд авна шүү. За ер нь одоо албаны дарагт бол бакалавр байж таарахгүй магистр, докторийн зэрэгтэй боловсролтой мэрэгжлийн төвшин гэдэг. Мэрэгжлийн төвшин нь бол ажил мэргэжлийнхаа чиглэлээр одоо төвшнийхээ ур чиглэлээр мэрэгсэн мэргэжилтэн, тэргүүлэх мэргэжилтэн, зөвлөх мэргэжилтнийг ажилд авна. Нэмэлт шаардлага нь бол энэ хүн бол биеийн хувьд бол эрүүл мэнд ийм хүн байна шүү гэдэг ийм зарлыг өгч эхэлх юм. Тэгээд жишээлхэд бол одоо оюу толгой дээр бол газрын захирлаас дээш хүнд бол одоо докторийн зэрэгтэй зөвлөх мэргэжлийн одоо докторийн боловсролтой зөвлөх мэргэжлийн мэргэжилтэй тэгээд одоо хэлний мэдлэгтэй ийм хүнийг аав шүү гэж зарлал гарч эхэлх юм. Энэ дотроос ажил олгогч бол энэ зөвлөх мэргэжлийн тэргүүлэх мэргэжлэн гэдэгт нь цалин өгч байгаа. Энийг одоо өгдөг, энийг тогтоодог бүр маш нарийн тогтолцоо байгаа. Гүйцэтгэл суурилсан цалингийн тогтолцоог бид нар гаргаад ингэж хэрэгжүүлээд явж байгаа. Одоо хөдөлмөрийн хуулинд энэ сууж байгаа. Энэ бакалавр, магистр, докторийн боловсролын дипломонд бол бид нар урамшуулал өгнө. Жишээлхэд бол одоо магистрийн зэрэгтэй хүн бол за цалингийн 10% байж болох юм аа. Урамшуулал. Хандлыг танаа энэ онл харгын баг хурлд оруулаад байгаа. Хэрвээ энэ чиглэлээр шинэ ухааны технологийн их сургууль хэрвээ сонирхож байгаа бол бид бол одоо энэ чиглэлээр бол та нартай хамтарч ажиллах бэлэн байна. Энэ чиглэлээр оюутнууд чинь бол ойлголт хандлага өгөхөд бэлэн байна. Энэ чиглэлээр мэрэгсэн мэрэгчдүүдийг аваач одоо оюутнуудтай чинь уулзуулахад бэлэн байна гэдэг ийм сандыг бол бид нар хэлж байгаа. Тэгээд эцсийн дүгнэлт нь бол дээд боловсролын салбарын одоо энэ төр хувийн шин түншлэл бол ер нь тухайн төгссөн хүн үр дүнтэй ажилтай орлоготой байх нийгэм хөгжихийн үндэс суурь болно шүү. За тэгээд эцсийн дүндээ бол энэ ийм чадамжтай мэргэжлийг бэлтгэх юм бол тэр хүн ажилтай орлоготой улс орон одоо ажлын байртай бизнес эрхлэгчид бол хангалттай мэргэжлтэй ажилтнтай тэгээд нийгэм хөгжих ийм үндэс нөхцөл болно шүү. Нэгэнт хөрөнгө зараад сурж байгаа хүүхдүүдийг сургаж байгаа бол энэ чиглэл рүү сургаач. Анги танхимд сургадаг одоо бид мэргэжлийн боловсролтой шилж байгаа дээд боловсролтой шилж байгаа онлайн сургалтууд энэ төр одоо юм багасгаач. Жишээлхэд бол одоо Монгол Улсын их сургуулийн бизнесийн бакалавр, бизнесийн магистрийн сургуулийн хөтөлбөрийг аваад үзэхээр Котлерийн номны 60-аас 68, тэрний номны 81-ээс 83 одоо тэгж сургаж одоо болохгүй байна гэдгийг л одоо бид нар хэлээд байна. Тэгэхээр яг бодит байдлаар жинхэнэ менежер болгож жинхэнэ одоо мэрэгсэн мэрэгчлэн болгооч гэдгийг л одоо та нөхдийг шийдээч. Энэний төлөө та нөхдүүд ажиллаж амьдарч байна. Энэний төлөө одоо төр болоод сургуульд бас тодорхой хөрөнгө мөнгө зарж байна. Энэний төлөө бол одоо эцэг эхчүүд хүүхдүүд найдаад та нарыг найдаад ирж мөнгөө төлж өгч байна. Одоо эцсийн дүндээ ядуурлалт хүртэл боловсрол нөлөөлөх нь тэргээд л одоо сүүлийн үе зөндөл юм ярьж байгаа шүү дээ. Тэр чинь хүртэл энэтэй холбоотой асуудал болно гэдгийг л ингэж хэлсэн. Тэгээ бид нар бол та нөхдүүдэд юу гэж хэлж байгаа нөхөр зэрэг бол энэ боловсролын салбарын төр хувийн хөгжлийн түншлэлийг жинхэнэ амьдрал болгооч. Жинхэнэ сургалтын үйл ажиллагаанд хэрэглэж төгссөн хүүхдээ бол одоо амжилттай, орлоготой, мэрэгжилтэй, чадамжтай, мэрэгсэн мэрэгчлэн болгох төгсгөөч л гэдэг ийм зүйлийг хэлэх гэсэн. За баярлалаа. За,
хэлбэрээ одоо зав чөлөө гаргаад одоо энэ сонирхолтой сайхан ихтлийг бол тавьлаа. Ялангуяа чадамж суурилсан ихтэй боловсролын энэ боловсролтой хүмүүсийг бэлдэх тал дээр бидний анхааруулжтай, санууштай олон сайхан зөвлөмжүүдийг агуулсан энэ сайхан ихтэй байна. Баярлалаа танд. Тэгэхээр гарааны бизнес болон экосистемийн талаас мөн мэдээлэл технологи үндэсний паркийн одоо явуулж байгаа үйл ажиллагаа туршлагын талаар мэдээллийн технологийн үндэсний паркийн бизнес хөгжлийн дарга Пенамс эхлэх байна. Сайн байцгаана та бүгдийг өнөөдрийн мэндийг хүргэе. Өөрөөр хэлбэл түрүүний хүмүүсийн хэлдгээр энэ инновацийн энэ баярын өдрийн мэндийг та бүхэнд хүргэж мэдээллийн технологийн үндэсний парк гарааны компаниудын үйл ажиллагаа хэрхэн дэмждэг юм бэ? Ер нь гарааны экосистем гэж энэ ямархуу үйл ажиллагааг ойлголтын хоорондоо багтаад юм бэ? Энэ чиглэлээр тодорхой хэмжээгээр бол та бүхэн танилцуулахыг хүслээ. Энэ илтгэлийг бол яг өмнө бид нар хэлцүүлж байсан. Одоо хүмүүс маань зарим паркийн үйл ажиллагаа энэ гарааны экосистемийг бүрдүүлэх чиглэлээр хэрхэн үйл ажиллагаа явуулд юм бэ? Энэ чиглэлээр та бүхэн танилцуулъя гэж бодсон юм аа. За агуулгын үед бол гарааны бизнес экосистем олон улсын туршлагыг Монголтой харьцуулсан үйл ажиллагаа ерөнхийдөө явуулж байгаа. Хоёрдугаарт нь Монгол улсын гарааны бизнесийн экосистемийн хөгжлөөр нь ямар хөө төвшөнд явагдаж байгаа. Гуравдугаарт нь дүгнэлтийг энэ дүгнэлт гэсэн ийм агуулгаар явагдана. За гарааны бизнесийн экосистемийг та бүхэн ерөнхийдөө мэдж байгаа. Текстараас гаргасан энэ 5 ийм үзүүлэлтээр гарааны бизнесийн экосистемийг ерөнхийдөө нь бол тодорхойлж гаргасан байдаг. Энд бол нэгдүгээрт нь мэдээж ур чадрын экосистемийг бүрдүүлэх, хоёрдугаарт нь хууль эрх зүйн хувьд бол тогтвортой орчныг бий болгох, гуравдугаарт нь хөрөнгө оруулалтыг бий болгох, дөрөвдүгээрт нь нягтралыг бий болгох, тавдугаарт нь соёлыг бий болгох гэсэн энэ 5 шалгуур үзүүлэлтээр гарааны бизнесийн экосистемийг бид нар бүрдүүлэх юм а гэдэг нь текстараас гаргасан ерөнхий нэг юу байгаа та бүхэн ерөнхийдөө мэдж байгаа. За ур чадрын үед бол яг олон улсын туршлагаас нь би ерөнхийдөө ярих гэж бодсон. Ур чадрын үед бол уян хатан хөтөлбөрийн зах зээлийг нэгдүгээрт нь бий болгох, хоёрдугаарт нь ажиллах хүчин нэг чадваржуулах, гуравдугаарт нь хүйсийн тэнцвэртэй байдлыг бий болгох гэсэн энэ 3 ийм шалгуур үзүүлэлтийг энэ олон улсад энэ ур чадрын бий болгох гол экосистем бий болох юм а гэж үздэг. За энэ дээр бол олон улсын туршлагаар аваад үзэхэд Хойд Америкт бол стартап виз гэдэг олгодог. Тэрнээс гадна Silicon Valley 50 гаруй хүмүүсийн 53% нь цагаачлалаар орж ирсэн стартап энтерпренерууд байдаг. Үүнээс гадна уян хатан хөтөлбөрийн зах зээлийг бий болгох чиглэлээр бол та бүхэн мэдж байгаа Чилд одоогоос 3 жилийн өмнө нийт 65 орны гарааны бизнес эрхлэгчдийг өөрсдөө урилгаар аль биесээр урилгаар виз гаргаад авчираад 750 гаруй төсөл энэ 1000 гаруй төсөл болсон байгаа. 750 гаруй төслийг амжилттай хэрэгжүүлсэн юм туршлага байдаг. За ажлын хүчнийг чадваржуулах чиглэлээр Европт бол ямархуу үйл ажиллагааг явуулдаг бэлтгэр бага наснаас нь бол энэ хүүхдүүдийг сургадаг юм тогтолцоо бий байдаг. Өөрөөр хэлбэл 7 настайгаас нь код бичүүлж сурах тийм системийг Эстонд бий болгосон байдаг. Дээрээс нь бол Америкийн нэгдсэн улсад Стэнфордын сургууль бол MIT-ийн сургуульд болохоор оюутнуудын хоорондох мэтгэлцээний тэмцээнүүдийг маш их сайн зохион байгуулдаг. Ингэснээр хүмүүсийн ур чадрыг бол нэлээд өргөн хүрээнд бий болгодог юм асуудлууд байгаа. За түрүүн хэлсэн уян хатан хөтөлбөрийн зах зээл бий болох чиглэлээр бол Азад бол ямар зүйлүүд байд юм бэ гэхээр энтерпренеруудыг зориулсан юм визүүд байдаг. Ялангуяа энэ Сингапур, Хонконг, Япон, Индик зэрэг орнуудад бол нэлээд ийм зориулсан визүүд байгаад байдаг. За үүнээс гадна бас энэ ур чадрын энэ шалгуур үзүүлэлтэнд юу яах вэ гэхээр хүүсийн тэнцвэртэй байдлыг маш хадгалах хэрэгтэй байдаг. Үүн дээр бол нийт эмэгтэй энтерпренеруудыг бэлдснээр ойролт орнууд ялангуяа энэ Кувейт, Катар улсуудад болохоор дотоодын нийт бүтээгдэхүүн бол энэ чиглэлийн эмэгтэй SEO-тай энэ компаниуд бол дотоодын нийт бүтээгдэхүүний 12%-ийг эзэлж гаргаж ирж байгаа гэсэн баримтууд байдаг. Ер нь яг амжилттай явж байгаа компаниудын нэг 61% нь бол эмэгтэй SEO-тай байдаг гэсэн тийм үзүүлэлт байдаг юм аа.
За яг энийг би харьцуултаар Монгол улстай одоо харьцуулж явуулсан юм байгаа. Ер нь яг Америкийн нэгдсэн улс, Канада, Чили, Япон гэсэн орнуудад ер нь хөдөлмөрийн зах зээлийн тодорхой хэмжээгээр стартап визийг олгочдсон байна. Дээрээс нь гаднаас ер нь хөрөнгө оруулалт хийгээд орж ирж байгаа антрепренеруудыг дэмждэг ажилтсан байна. Цагаачлалаар орж ирсэн хүмүүсийг хэрхэн яаж дэмжих вэ? Энэ чиглэлээр бусад орнууд байгаа боловч Монголын нөхцөлд бол энэ бол хайрцангуй байдгүй. Зөвхөн хөрөнгө оруулагч нарыг оройсон виз байгаа боловч энэ нь бол тодорхой эрх зүйн тийм хүрээнд бол ашиглагдаж чаддгүй гэж үздэг. За ажлын хүчийг бий болох асуудлын чиглэлээр бол түрүүн би хэлсэн энэ Америкийн нэгдсэн улс, Канада, Чили, Япон эдгээр орнуудад мэл хүмүүсийг хүүхдүүдийг багаас нь одоо үндсэн боловсролыг мэдээлэл технологийн боловсролыг олгодог. Дээрээс нь гаднаас одоо орж ирэх одоо хүмүүсийг одоо хамтын ажиллагааг сайн бий болгодог ийм зүйлүүд байгаа. Яагаад Монгол улсад байгаа гэдгийг ярьсан юм бэ гэхээр Монгол улсад ялангуяа мэдээллийн технологийн үндэсний парк дээр бид нар энэ ажлын хүчийг бий болгох чиглэлээр хүний нөөцийн ур чадрыг хөгжүүлэх, тэр байтугай багаас нь тэр хүүхдүүд технологийн мэдлэгийг олгох чиглэлээр future makers гэдэг өнгөрсөн жилээс бид нар хөгжүүлж эхэлсэн. Энэ чиглэлийн экосистемик парк маань нэвтрүүлж байгаа шүү гэсэн санаагаар Монгол улсад байгаад гарсан бусад бас газруудад үйл ажиллагаа явуулж байгаа. Хүйсийн тэнцвэртэй байдал дээр бол Америкийн нэгдсэн улс, Канада, Чили, Япон энэ орнуудад ер нь яг эмэгтэй бизнес антрепренеруудыг ялангуяа Канада, Чилид бол эмэгтэй бизнес инкубаторыг одоо эмэгтэйчүүдийг дэмжих тийм чиглэлээр нэлээд өргөн хүрээтэй ажиллаж юм байна. За Монгол улсад бол нодлон анхлаад 2015 онд би өөрөө яг эмэгтэй хүний хувьд мэдээллийн технологи үндэсний парк дээр анхны бизнес эмэгтэйчүүдэд зориулсан эмэгтэй бизнес инкубаторыг анх удаа санаачлан ажиллуулсан. Одоогийн байдлаар яг эмэгтэй CEO-той 3 компани одоо инкубаторт бол боожж байгаа. Эдгээр маань одоо Монголын одоо юун дээр IT-ийн бизнес дээр ялангуяа Монгол контент үйлдвэрлэх чиглэлээр нэлээд одоо амжилттай явж байгаа. Та бүхэн мэдж байгаа марчаахаа гэдэг мэдж байгаа. Нэг нөгөөх нь Age application, нөгөөх нь Mama application гэсэн 3 юм эмэгтэй инкубаторын компани байгаа. За хууль эрх зүйн хүрээнд бол ер нь харьцангуй олон улсад бол энэ одоо шалгуур үзүүлэлтэнд ямар шалгуур үзүүлэлтийг авч үздэг юм бэ гэхээр бизнес эхлэх компани нэгдүгээрт нь бизнесээ эхлүүлэх компани бүртгүүлэх гэсэн одоо нэг шалгуур үзүүлэлт, хоёр дахьт нь татврын бодлого, гуравдугаарт нь цахим эрх зүйн орчин, дөрөвдүгээрт нь оюуны эмчийн хамгаалалт, патентын хамгаалалт гэсэн. За яг дэлхийн ер нь Doing Business 2016 гэдэг энэ судалгааны үр дүн дээр бол манай монголчууд бол яг 68.5 оноотой буюу 189 орноос 56 зэгсдэг юм байлээ. Энэ бол харьцангуй бас дээгүүр ойлголт боловч компаниг бүрдүүлэх, компаниг бий болох ойлголт бол маш их бас хүндрэлтэй нөхцлүүд байдаг. Хүн өөрөө биднээс ямар нэгэн байдлаар цахим хэлбэрээр оруулна гэж мэдээллийг авчаад буцаа биднээс мэдээлэл нэгтгэх энэ ийм хүндрэлтэй асуудлууд байдаг. Жишээлбэл Сингапурт компани болоход бол 2 цагийн хугацаа зарцуулдаг гэсэн тийм ойлголт байдаг. Тэгэхээр бизнесээ эхлэх бүртгүүлэх ажиллагаа дээр бид нар эрх зүйн орчныг нэлээд сайн бүрдүүлж өгөх юм аа. Ингэж бид нар гарааны бизнесийн экосистемийг бий болгох юм гэсэн бодлого байгаа. Хоёрдугаарт нь татврын бодлогын үед бол ялангуяа стартап компаниуд, инкубаторын компаниуд энэ жижиг дунд бизнесийн үйлдвэрлэлийн чиглэл татврын бодлогын чиглэл бол нэлээд хүнд байдаг Монголын нөхцөл. Жишээлбэл одоо энэ хоёр Америкийн нэгдсэн улсад биш Канадад 2.5 дахин үржүүлсэн дүн гэдэг маань ямар учиртай юм бэ гэхээр дөнгөж гараагаа эзэлж байгаа гарааны бизнесийн компаниудад хэрвээ хүний амжиргааны түвшний цалингаас 2.5-аар үржүүлээд тэр маань хэрвээ нэг $500 ч юм уу $600 жоохон байх юм бол энэ компаниг нэмэгдсэн өртгийн албан татвруулан бусад татваруудаас чөлөөдөг нэг юм жишээ байгаа юм. Нөгөөх нь бас бүх ажилчдын маань одоо нийт цалингийн хэмжээ нь тухайн нэг шалгуур үзүүлэлтэнд хүрээд тэрнээс одоо түвшингээс доогуурхан байх юм бол 6 хувьтай тэнцэх тийм хэмжээний татвараар хөнгөлдөг энэ Францын юм жишээ байж байгаа. Дээрэс нь 15-аас дээш одоо сар ажилгүй байж байгаад бизнес эрхлэхээр орж ирсэн ийм хүмүүс болохоор тодорхой хэмжээний татврын хөнгөлөлтийг олгодог. Энэ ийм л Ирландын жишээ байгаа. Дээрэс нь бас нэг ийм татврын бодлого гол юм байгаа. Манай Монголд хөрөнгө оруулалтыг хийх хөрөнгө оруулалтын соёл гэж ерөөсөө баг байдгүй. Нөгөө талаар бид нар ихтгэлцлийн юм манай Монгол улсад ер нь харьцангуй байдгүй. Магадгүй бид нар хөрөнгө оруулаад нэг жижиг компанид оруулцгаад дараа нь тэд нар хөрөнгөний асуудал дээр ямар нэгэн маргаан гардаг паркийн инкубаторын жишээн дээр гарч ирсэн жишээ бол байгаа. Дөрүүлээ нийлээд инкубатор компани байгаад ороод ирдэг. Компани босоод ирлээ хоорондоо хөрөнгө болоцолдог юм асуудал. Нөгөө талаар хөрөнгө оруулалтын соёлыг
хаанд том компаниуд жижиг компанид оруулах зүйл байхгүй, жижиг компаниуд итгэл авдаг юм зүйлүүд байдаг. Тэгвэл энэ их британд 100,000 фунтээс дээш энэ хөрөнгө оруулалт орсон жижиг компанид оруулсан компаниудыг тодорхой хэмжээгээр татврын хөнгөлөлтийг өгдөг. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтыг дэмжиж байгаа нэг хэлбэр бол энэ юм байдаг. Дээрэс нь R&D чиглэлээр судалгаа хөгжүүлэлтийн чиглэлээр нэг ямар нэгэн байдлаар стартап компани мөн жижиг компаниуд судалгаа хөгжүүлэлтийн чиглэлээр хэрвээ ажиллаж байгаа тохиолдолд бол 30-40% татрын хөнгөлөлтийг бол энэ Францад бас үзүүлдэг байгаа. Дээрээс нь Канадад хэрвээ ямар нэгэн R&D эрхэлдэг тийм компани байх бол бүх зардлын 64% тэнцэх хэмжээний татрын хөнгөлөлтийг өгдөг байгаа. За ингээд энэ татрын бодлогын асуудал дээр бол энэ цаашдаа Монгол улсад мэдээж энэ татрын бодлого дээр Монгол улсад ялангуяа нэмэгдсэн өртгийн албан зөрхөн амын орлогын татвар гэдэг нийт 20 хэдэн хувийн ингээ хөнгөлөлт авахаар ялангуяа IT-ийн чиглэлийн бизнес эрхэлж байгаа жижиг компаниуд бол сард нэг 2 мөн 3 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлчлэл авч байгаа компаниуд маань нөгөө ажилчтай хамаг мөнгө төгрөгөө өгсөөр хагаад өөрсдөө үйл ажиллагаа мөнгөгүй болчихдээ. Тэгэхээр биний одоо гарч байгаа санаа бол бид нар татрын бодлого дээр хууль эрх зүйн орчин бид нар бүрдүүлэх ёстой маа гэдэг санааг ярьж байгаа. За цахим эрх зүйн орчин гэдэг дээр ер нь хүн ямар үйл ажиллагааг хэрхэн яаж явуулж байгаа вэ? Энэ дээр бид нар хууль эрх зүйн бас зохицуулт хийх ёстой байгаа юм. Цахим эрх зүйн орчин дээр хэм цахим бизнес эрхлэгч маань хаана ямар үйл чиглэлээр ямар юугаар сошиал медиа дээр одоо эсвэл бусад энэ мэдээлэл дээр гарах ёстой юм бэ гэдгийг бодож яаж оруулахгүй бол хөрөнгө оруулагч олдгоо гэсэн нэг юм зарчим байгаа. Тэгэхээр одоо сая манайх мэдээллийн технологи чиглэлээр цахим бизнесийн чиглэлээр одоо хөгжүүлэх бодлого сая 2017 оны ихэр гарах шиг боллоо. Хэрвээ энэ чиглэлийн хууль эрх зүйн хөгжүүлэл манайх харьцангуй байгуулах болох одоо төлөв харагдаж байгаа. Магадгүй бид нар хөрөнгө оруулагчийг цахим бизнес эрхлэгч маань энэ рүү нэлээд хандуулах хэрэгтэй маа гэдэг ойлголтууд байгаа. За тэгээ ингээд харьцангуй энэ би хөгжүүлэлтийг энэ Монгол улстай харьцуулалтаа байгаагүй юу энийг та бүхэнд одоо аль болохоор дүгнэлт маяг ойлгохын тулд энэ оруулсан. Бизнесээ мэдээж эхлэх хаах процесс бол манайх хэдийгээр 58-д орж байгаа ч гэсэн энэ процесс маань би төрүүлсэн төр өөрөө бусдаа эргээд биднээс одоо мэдээлэл авдаг нэг юм тогтолцоо бий болчихсон. Дээрээс нь бид нар татрын бодлого хөнгөлөлтөй нөхцөл ерөөсөө байхгүй. Ялангуяа жижиг бизнес стартап компаниудад маш их хүндрэлтэй байгаа зүйл татрын бодлого аюул хүндрэлтэй байдаг. Цахим эрх зүйн орчин бол байхгүй. Юу ч хамаагүй ямар орчинд бид нар үйл ажиллагаа явуулахаар энэ чиглэлээр бол байхгүй. За оюуны өмчийн хамгаалалт байгаа юм шиг байхгүй юм шиг юм тохиолдол байгаа. Ялангуяа IT-ийн бизнесийн хувьд зохиогч эрх гэдэг асуудал яригддаг учраас энэ чиглэлээр бол маш хүндрэлтэй байдаг. Оюуны өмчийн хамгаалалт бол байхгүй. За хөрөнгөний хувьд бол яг олон улсад ер нь ямар ч тохиолдолд бид нар гарааны компани, жижиг компаниуд банк зээл олох гэдгээсээ төрүүлээд энэ бусад олон улсад илэр хамгийн эхлээд венчур хөрөнгө оруулалтын санг бий болох чиглэлээр нэлээд их ажилладаг. Яаж хөрөнгийг бид тэр хүмүүст бий болох вэ гэдэг чиглэлээр нэлээд ажилладаг юм байлаа. Энэ дээр бол ерөнхийдөө стартапаа бол энэ венчур хөрөнгө оруулалтын чиглэлээр бол маш сайн харж өгдөг. Дээрээс нь стартапын хөрөнгө оруулалт манад бол ямар ч тийм дэмжлэг байхгүй. Тэд бол та нар өөрсдөө бор зүрхээр юм ажиллаа хий, өөрсдөө мөнгө ол бид нар татвар авах хэрэгтэй гэсэн байдалгаар байдаг. Энэ чиглэлээр бид нар хэцүү орчин биелэх хөрөнгө оруулалтыг бий болох хэрэгтэй. Энэ чиглэлээр бид нар экосистем бий болох хэрэгтэй. За хөрөнгө оруулалтын сан гэх юм бол одоо энэ олон улсад маш олон сангууд байдаг юм билээ. Түр галыг унтраах санч гэдэг юм уу те олон сангууд байдаг. Монголд бол нийт одоогийн байдлаар бол энэ дээр нэг 7-8 сан бичсэн маш олон сангууд байдаг. Инновацийн сангаас бол одоо бусдаа санхүүжүүлэх ямар ч боломж байхгүй. Дээрээс нь төхнийтэй үргийн сан гэхлээр зөвхөн харилцаа холбооны чиглэл тал руугаа яваад өгдөг. Шинжилгээний технологийн сан гэхлээр шинжилгээний технологи тал руугаа явуулдаг. Мэдээллийн технологийн салбар руу нэлээд явж өгдөг. Нэг юм их тогтолцоо байгаа. Банкны тогтолцооны хувьд бол та нар бүгдээрээ мэдж байгаа тийм. Манай банкны тогтолцоо бол 2.8-аас 3.4% хүүтэй хамгийн өндөр хүүтэйгээр явагддаг. Энэ дотроос мэдээллийн технологийн бүтээгдэхүүн үйлчлэл хамгийн хүнд байдаг. Мэдээллийн технологийн бүтээгдэхүүн үйлчлэл бол хүний нүдэнд харагдаж чихэн сонсогддог гарт баригддаг бүтээгдэхүүн үйлчлэгээ учраас энэ бүтээгдэхүүний одоо үр дүн гарахын тулд маш их цаг хугацаа шаардлагатай. Доорож 2 жил, 3 жил, 4 жил энд итгэж өгдөг банкны тогтолцоо банкны юу хааж байдгүй. Дээрээс нь дотоодын нийт бүтээгдэхүүний хувьралт бол Америкийн нөхцөл шинжилгээнд бол 2.7% зарцуулдаг юм байна. Монголд бол 0.2-аас 0.26% зарцуулдаг.
За тэгээд ер нь яг энэ хөрөнгө оруулалтын венчур хөрөнгө оруулалтын чиглэлээр энэ хятадаас та нар бүхэн мэдж байгаа супер хонглгээтэй энэ одоогоос нэг 4-5 жилийн өмнө супер хонглыг энэ хятадын энэ технологийн супер хонгл технологийн паркийг байгуулахдаа үжигшингүй энэ газарт энэ технологийн паркийг байгуулад одоогийн байдлаар бол нэг 300-аас 400 мянган гадаадын одоо тийм эрдэмтэд энд ирж R&D чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Дээрээс нь бол энтгэх бол болохоор эдийн засгийн чөлөө төсвийг бий болгосон 100% одоо экспорт гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа нэг хүмүүс явал ерөөхдөө компаниудад татврын одоо 100% хөлтөг үзүүлдэг ийм үйл ажиллагаа явуулдаг байгаа. За яг ерөөхдөө энэ дэр хөрөнгө оруулалтын сан би одоо энэ дэр түрүүний хайц сурталчилгаас адилхан хийж байгаа хөрөнгө оруулалтын сан байгаа ч юм шиг байхгүй ч юм шиг. Бид нар хөрөнгө оруулалтыг бид нар энэ бусад чиглэл рүү яваад байгаа мөртлөөс бусад зарим нэг чиглэл рүү ижил хэмжээтэйгээр явагдахгүй байна гэсэн санаагаар ингэж оруулсан байгаа. За банкны тогтолцооны үед бол маш өндөр хүүтэй нь бол ойлгомжтой. Төрийн бодлого бол дотоодын нийт төвтгийн одоохон бол 0.2-0.26 гэхээр ойлгомжтой. Тэгэхээр бид нар энийг 1% төхөөлчих бол Монголын шинжлэх ухаан болон мэдээллийн технологи бусад энэ шинжлэх ухааны энэ салбарууд асар голдон хөгжих боломжтой маа гэдгийг бол энэ дээр харуулсан. За нэгтгэлийн үед бол ерөөхдөө олон улсад дэмжих кластерыг бий болгодог. Төвлөрөл үүсгэх, хэвлэл мэдээлэлээр олон нийтэд танилцах, менторуудтай хамтран ажиллах. Энэ одоо дөрвөн одоо шалгуур үзүүлэлтийг бий болгож энэ нэгтгэлийн экосистемийг бүрдүүлэх боломжтой. За олон улсад бол Y Combinator Techstars гэдэг та бүхэн мэдж байгаа да. Энэ дээр бол дэмжих кластерыг бий болгосон. Дээрээс нь Instagram гэдэг тийм гарааны компаниуд маань яг л coworking space дотор байж байгаад энэ залуучууд Instagram-ын одоо санаа гаргаад энэ бий болгосон гэж үздэг. Мөн дээрээс нь Вьетнамын Flippy Board гэдэг энэ залуу зүгээр зах дээр сууж байгаад энэ одоо тоглоомыг явуулаад хамгийн гол нь хэвлэл мэдээлэлээр маш зөв сурталчилгаа явуулснуудын одоо хэзээ сая одоо юуны долларын ашигтай ажиллаж байгаа залуу байгаад дээрэс нь менторуудын туршлагаар Монгол улсад бол олон улсад хүлээж зөвшөөрсөн менторууд бол харьцангуй бий байхгүй гэж үздэг. Гэхдээ байгаа бол уучлаарай энэ ямарчласан байхгүй гэж бол үздэг. Энэ дээр бол ерөөхдөө би түрүүний харьцуултыг хийгээд оруулсан байгаа. Ингээд иймэрхүү дэмжих кластер бол дэмжих кластерыг бий болгож байгаа энэ дэмжих кластер хаана байгаа бэхэл энэ инновацийг бүтээж байгаа түрүү оюунаг шилсэн дид бүтцийг бүтээж байгаа мэдээллийн технологийн үндэсний парк маань дэмжих кластерын нэг юм шүү. Энэ дотор бид нар инкубаторыг ажиллуулж байна. Хурдсруу хөтөлбөрийг ажиллуулж байна. Бага насны хүүхдүүдийг сургах ажлыг хийж байна. Би виртуал офисыг ажиллуулж байгаа бүх энэ кластерыг бий болгож байгаа зүйл энэ мандар байж байгаа. Хэвлэл мэдээлэлээр таниулах ажил дээр энэ дэр нэг хүндрэл үүсдэг. Бид нар ялангуяа IT харилцаа холбооны салбар нарийн мэрэгжлийн энэ дэр ямарваа нэгэн тэр технологиг дамжуулахад мэрэгжлийн сэтгүүл маань тарцсангүй байдаг. Тийм учраас бусдад өгж байгаа мэдээлэл дандаа дутуу мэдээлэл очдог. Тэгэхээр бид нар хэвлэл мэдээлэлээр таниулах ажлыг маш сайн хийх хэрэгтэй. Сайн хэвлэлийн сэтгүүлчтэй байх хэрэгтэй гэж үзэж байгаа маа. За тэгээд энэ хамгийн сүүлийн одоо шалгуур үзүүлэлтийн соёл гэдэг дээр бид нар ерөнхийдөө антрепренеруудыг маш олон нийтэд сайн сурталчлах ажлуудыг хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ инновацийн 7 хоног зориулсан энэ ажил маань антрепренеруудыг цаашаа сурталчлах нэг их үүсвэр нь болох бол үндсэн одоо гол шалгуур болж байгаа. Дээрээс нь хоёрдугаарт нь бүтлгүүт бол амжилтын их шат гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл бүтлгүүцэн юу нь бизнесийн дандаа унтсан эргээ боссон ийм хүмүүсийг хооронд нь маш сайн уулзуулж энэ дээр энэ хүмүүсээс туршлагын судлаад ахиж энэ алдаа гаргахгүй ажлыг сайн хийх хэрэгтэй. Угаасаа энэ гарааны бизнес стартапуудыг хийж байгаа энэ бизнес бол бусад энэ бизнесээс бол маш их ялгаатай. Ягаад бол эрсдлийг маш их дагуулдаг. Одоо инновацийн одоо нөгөө шин санаатай үнэнд маш их гаргадаг. Магадгүй уламжлалт бизнес бол явдгаараа яваал байна. Жохон шинжлэгээд ах яваад байна. Энэ гарааны бизнес бол маш их эрсдлийг дагуулдаг учраас энэ чиглэлээр бид нар соёлыг хэд хэдэн янзаар бид нар бүрдүүлэх хэрэгтэй байгаа юм. Дээрээс нь гарааны бизнесийн ажлын байрыг сайн сурталчлах хэрэгтэй. Магадгүй энэ байгаа одоо гарааны бизнес маань ийм үйл ажиллагаа явуулах гэсэн сурталчилгааг маш сайн явуулах шаардлагатай байгаа юм. Төрийн болон хувийн байгууллагын хамтын ажиллагааг сайжруулах. Энэ дээр би дахин ярих дуртай. Бид нар өнөөдөр мэдээллийн технологийн үндэсний парк гэж нэг байгуулга байж байна. Энэ бол төр. Гэхдээ төрөөс нь дахиад бид нэг төрийг дэмжүүлэх механизм харьцангуй байгаа. Парк маань өөр аж ахуйн тооцоотой газар. Бид нар өөрсдөө санхүүжих журмаар явдаг. Магадгүй одоо паркийн мэдээллийн технологийн үндэсний парк юу хийх юм бэ гэхээр бид нар тэнд байгаа инкубаторын компаниудыг бид нар боожуулах чиглэлээр ажилладаг. Гэтэл бас төрөөс бид нар санхүүжүүлэх тийм юм бол байдгүй. Бид нар өөрсдөө санхүүжүүлдэг. Өөрөөр хэлбэл
бусад байгууллагууд хааж байсан мэдээллийн технологийн чиглэлээр сайенс паркч бай, сайенс технологи паркч бай, эдгээр паркийг төр цаанаас нь эсвэл мөнгөөр дэмжиг, эсвэл бодлогоор дэмждэг. А бид нар бол мөнгөөр дэмжүүлэхийг бол яг бодлого дэмжихтэй бодлогыг зөв эргэцэн орчин бүрдүүлэх ёстой гэж би бол үзэж байгаа. За тэгээ Япон улсын жишээгээр ерөөхдөө болон дэлхийн одоо мэдээж 3 дахь том эдийн засаг гэж Япон орн маань мэдээж антрепренеруудыг дэмжих, стартапуудыг дэмжих чиглэлийг их том үйлдвэрлэл рүү хандсан учраас энэ чиглэлийн үйл ажиллагаа зогссон учраас өнгөрсөн жилээс энэ чиглэлийн үйл ажиллагааг явуулаад энэхт нэлээд амжилттай одоо 20 мянга тийм антрепренеруудыг бэлдсэн тийм туршлагатай юу байж байгаамаа. За бид та нарт ерөөхдөө байгууллага маань энэ экосистемийг бүрдүүлэхэд Монголд экосистемийг гарааны бизнес экосистем бүрдүүлсэн нэг байгууллага байгаамаа. Энтэй хамтарч ажиллахад бол та бүхэн манайх ямархан үйл ажиллагаа явуулдаг энэ чиглэлээр та бүхэнд харуулахыг хичээлээ. Энэ дээр бол би ямаа юм буцах нь. Анхлаад парк бол ерөөхдөө нэг 45 жилийн түүхтэй байгууллага. Шинжлэх ухааны мэдээллийн төв гэж анхлаад 72 онд байгуулагдаад 97 шинжлэх ухааны мэдээллийн төв корпорац болоод 2002 оноос мэдээллийн технологи үндэсний парк гэж байгуулагдсан. Тэгээ 2003 онд Монголын анхны бизнес инкубаторыг байгуулсан. Энэ бол гарааны бизнесийг эрхлэх анхны экосистемийн анхны хабыг бий болгосон гэж үздэг. Дээрээс нь 2006 онд мэдээллийн технологи инженерийн шалгалт буюу ур чадрыг хөгжүүлэх мэдээллийн технологийн шалгалтын нэг бид нар нэвтрүүлж эхэлсэн байгаа. Дээрээс нь бид нар 2014 онд Америкийн нэгдсэн улсын Silicon Valley-гийн дэжигрүүлсэн Silicon House-ийн нээлтийг 2014 онд бид нар хийсэн. Энэ 3.6 тэрбум төгрөгийн бацтаар босч ирсэн байгууллага байгаа. За бидний ерөнхийдөө алсын харуулах өндөр технологи ажил дөрөв цахим хурдасгуур шинжлэх ухааны технологийн парк болох гэсэн үзэлтэй. Одоо бол зөвхөн бид нар мэдээллийн технологийн үндэсний парк байгуулж цаашдаа бид нар R&D чиглэгийг нэлээд хөгжүүлж чиглэлээр ажиллах тийм чиглэлээр бол алсын хараатай ажиллаж байгаа. За эрхэм зорилгыг бол та бүхэн ерөөд нь хараад уншиж байна. За инкубаторын хувьд бол бид нар шинэ санаатай жижиг бизнес эрхэлсэн. Өөрөөр хэлбэл санаа маань тодорхой хэмжээний прототип хэлбэр рүү орсон. Одоо энэ прототипыг хийгээд үйлдвэрлэлд нэвтрүүлэх гэсэнд маань тэр байгууллага маань тодорхой хэмжээний менежмент, маркетингийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулж чадахгүй тийм байгууллагуудад бид инкубаторыг илсүүлж аваад инкубатортай ажилладаг байгаа. За инкубатор маань нэг талбай бол 1000 м2, ажлын байрны талбай бол 17-57 м2 юм квадрат талбайтай. Нэг ажилтнанд оногт талбай хэмжээ бол 5 м2, хамрах хугацаанд 2.5 жил, үйлчлэгээний 7 багц үйлчлэг явуулдаг. Энэ хүмүүс анхлаад 2003 оноос ирээд хүмүүс инкубаторын энэ боожлох хугацаа их байна, бага байна, маш их асуудал гардаг. Зарим нь болохоор ихцчлээ гэдэг, зарим нь болохоор багцчлээ гэдэг. Бид нар энэ дундаж яг уягаар 2.5 жил эхний 5 сард нь бид нар тэр хүмүүс санаагаараа прототип хэлбэрт оруулаад сүүлийн 2 жилд нь бид нар бизнесээ хэрхэн хөгжүүлэх чиглэлээр нь энэ үйл ажиллагаа явуулдаг байгаа. За энэ багц үйлчлэгийг бид нар яг бодит тоогоор алхад нийт 61 сая төгрөгийн багц үйлчлэгийг нэг компани төгсөөгөөд бол явуулдаг байгаа. Энэ дээр ажиллах орчин дунд 20 сая 400 мянга, сургалтанд 6 сая 800, маркетингд ингээд шагналд оруулах програм хэмжээний багц зөвлөх үйлчлэгээд нийт бид нар 61 сая төгрөгийн багц үйлчлэгийг үзүүлдэг байгаа. За энэ бид нар 7 дахь багц үйлчлэгээ анхлаад дөнгөж стартап компаниудад бид нар бизнесийн цүнхийг гардуулаад тэр компанид хаалгаар орж ирэхэд ямар ч зүйл хэрэглэхгүй зөвхөн энэ цүнхээ бариад орж ирэх зорилготой стартап кейс гэсэн төслийг бид нар өнгөрсөн 2014 онд хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Яг нь ингээд танаас байхад сонирн байж магадгүй ч удаад ер нь 2003-16 онд бид нар хичнээн компаниуд төгсөн гараад хичнээн компани үйл ажиллагаа амжилттай явж байгаа юм байгээд ер нь яг шалгуултанд энэ 300 компани нэр нь орсон байгаа. Үүнээс бол 9 орсон нь бол 113, байрлаж байгаа нь одоогийн байдлаар бол 10 компани байж байгаа. Хасагдсан 30-ээс төгссөн 62 компани байгаа. 62 компани нэг 80% нь бол одоо зах зээл дээр мэдээллийн технологийн зах зээл дээр үйл ажиллагаа бол амжилттай явуулж байгаа компаниуд бол байж байгаа. Та нар бол мэдж байгаа интерактив, ECM, одоо энэ бизнес нэтворк гэдэг эдгээр бол бүгд манайхаас зогсон гарсан компаниуд байгаа. За яг хоёр борлуулалтын хэмжээнд бол харьцангуйгаар бид нар төр гэдэг утгаараа бид нар төр өөрсдөө жижиг бизнес дэмждэг гэдэг утгаараа борлуулалтын хувьд бол бид нар хамаагүй компаниудаас борлуулалтыг авч болж чаддаггүй. Ягаад гэвэл тэд нар бид нар санхүүчин ямар вэ гэдэг нэлээд асуухтай хүндрэлтэй байдаг л да. Хүмүүс энийг бол нуугаад байдаг болохоор бид нар өөрсдөө нөхсөн яваар хөхөд ерөөхдөө бол бид нар 4.3 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн байдгийг.
За үйл ажиллагааны хувьд бол програм хангамжийн чиглэлээр мэдээллийн технологиг аутсорсон, үйл ажиллагаагийн автоматжуулалтын систем, ингээд техник хангамж, веб хөгжүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. Одоогийн байдлаар бол инкубатор байрлаж байгаа нэг ийм 12 компаниас одоо 2 нь сая хугацаас өмнө төгсөө гараа явуулчлаа. За яг хоёрынхоо компаниудын насжилтыг харахад бол энэ ерөөхдөө 9 жилээс цэш компаниуд 25.5% нь одоо зах зээл дээр үйл ажиллагаа амжилттай явуулж байгаа. 5-9 жил бол ийм одоо өмнө яасан компани маань 14%, 43.7% амжилттай. Одоо нэгээс түрүүн жилд ийм байгуулсан компани 88.8% зах зээл дээр үйл ажиллагаа амжилттай явуулж байгаа юм тоо байгаа. За яг экосистемд парк маань энэ 5 текстараас бас энэ 5 чиглэлээр манай парк экосистемээр ямар хөө үйл ажиллагаа явуулдаг юм бэ гэхээр нэгдүгээрт бид ур чадварын үед би та бүхэн хэлсэндээ тэр мэдээллийн техникийн үндэсний парк маань анхлын Японы хүний ур чадвар хөгжүүлэх чиглэлээр IT Back-ийн одоо Японы одоо мэдээлэл технологийн яамтай хамтраад ийм шалгалтын зохион байгуулдаг. 2006-аас зохион байгуулалт эхэлсэн. Олон улсын компьютерийн хэрэглээний ICT-ийн шалгалтыг бид аваад эхэлсэн байгаа. Дээрээс нь одоо бид нар яг 5 сарын 15-16-нд топ сет шалгалтыг анх удаага Монгол улсад үн төлбөргүйгээр анх удаага нэвтрүүлж байгаа гэдэг утгаараа бид нар үн төлбөргүй юуг явуулж байгаа. Шалгалтыг анхлаад явуулах гэж байгаа. Та бүхэн манай паркинг веб руу ороод үзээрэй. Дээрээс нь бид нар оюутан бизнес инкубаторыг 2015-наас өөрөөр хэлбэл оюутнууд маань мэдлэгээ яг хэрхэн яаж мөнгө олох вэ энэ чиглэлээр бид оюутан бизнес инкубаторыг ажиллаж саяны команд төгсөө гарлаа. Удахгүй энэ үйл ажиллагаа явуулна гэдэгт бол би итгэлтэй байгаа. За түрүүн би хэлсэн ирээдүйн менежерүүдийг, инженерүүдийг бэлтгэх зорилгоор future makers гэдэг 3-аас 15 насны энэ хүүхдүүдийг технологийн мэдлэгт одоо сургах тийм чиглэлээр ийм future makers энийг санаачилсан хүмүүс манай Зайбатгийн дарга байж байгаа. Тэр энэ future makers маань явагдаж байгаа. За хууль эрх зүйн орчинд бол бид нар энэ одоо бид нар нэмэгдсэн өөрсдийн татвараас энэ ялангуяа энэ жижиг стартап компаниудыг хэрхэн татвараас бид нар чөлөөлөх энэ чиглэлээр бид нар Монгол инновац хөрвүүлэлтийг амжилттай зохион байгуулалт явуулж эхэлсэн. Хөрөнгө оруулалтын үед бид нар та бүхэн мэдж байгаа сар болгон силикон хаус пичтэй одоо нэг дараагийнханд 5 сарын 10 хэдэнд байлаа манайхаас юм байна. 17.8-ээр пичтэй зохион байгуулж байгаа. Энд дээр бид нар хөрөнгө оруулалтыг татах энэ чиглэлээр пичтэй жил болгон 2016-аар зохион байгуулалт эхэлсэн. Монголын анхны олон нийтэд хөрөнгө босгох платформ дэмжлэг гэдэг юм IT компаниг инкубатортой илсүүлээд авсан явж байгаа. За нэгтгэлийн үед бол түрүүн зоригт хэллээ л дээ. Энэ инновацийн төвийг байгуулнаа. Инновацийн төвийг байгуулахдаа бид нар хамтын ажиллагаа үзүүлэх бол энэ тэмдгүү баахтуудад үүсээд эдгээр маань хамтрахаач боломжтой гарахгүй байх үедээ. Нэгдүгээрт нь парк маань бизнес инкубаторыг ажиллаж байгаа. Энэ бол нэгтгэлийн нэг хэлбэр. Нөгөөх нь технологийн гэрийг бид нар ажиллуулж байгаа. Өөрөөр хэлбэл санаагаа орж очиод 6 сарын хугацаанд яаж прототип хэлбэр гаргах вэ? Хурцсгөр хөтөлбөр буюу тек хэрийг бид нар 2016-аас эхлээ ажиллуулсан. Дээрээс нь бид нар одоо виртуал офис гэдэг ажиллаж байгаа. Түрүүн хүмүүс яриад байлаа виртуал хүн оюутнууд маань кофе шопт ороод санаагаа хийж яах гэдэг. Парк дээр яг виртуал офисын үйл ажиллагаа бол явагдаж байгаа шүү. Цагийн 3-аас 5 мянган үнэтэй. Тэр хүн орж ирээд өөрийнхөө санаа өөрөө яриа залуучуудаа coworking space маягаар хамт space-тэй ажиллана, виртуал офистэй ажилладаг. Тийм үйлчлэг модоор парк бол явагдд юм шүү. Битгий кофе шопт ороороо бэлэн гоё тийм орчин та бүхний хүлээж байгаа виртуал офис бол 3-аас 5 мянган төгрөгийн цагийн тийм төлбөртэй. Хэрвээ олон цагаас сунагвал бид дотроо хөнгөлтөө нөхцөл та бүхэнд ажиллах тийм боломжийг бол харуулах юу байгаа. За дээрээс нь бид нар нөгөө соёлыг бид нар түгээхийн тулд түрүүн би хэлээд байсан та дэлхийд гарахд бэлнэ үү гэсэн уулзалтыг бид нар 2016 оноос өөрөөр хэлбэл энтерпренеруудыг нэгдсэн юм цуглуулах, уулзуулах, хамтран ажиллах тийм боломжийг бид нар харуулсан тийм уулзалтыг зохион байгуулсан. Тэгээс тэр буюу босох нэгэд 2016-нд байгуулагдсан. Дээрээс нь бид ямар алдаа гаргав гэд стартап компаниуд хоорондоо хамтраад үйл ажиллагаа явуулгын ажиллагааг 2016 оноос нэвтрүүлээ явуулсан байнамаа. Миний цаг болж гинөө те? Өнгөрцөн үү. За ерөөхдөө яг дүгнэлтийн хувьд бол яг та бүхэн дээр нь ур чадрын хувьд бол стартап визийн тогтолцоог бий болгоё. Гадаад загсал руу гарахад нь бодлогоор хүмүүсийг дэмжиж өгье. Ерөнхий боловсролын сургууль ялангуяа энэ нэгтэй сургууль ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд одоо технологийн бэлгээ багаас нь олгоё. Дээрээс нь энэ технологийн мэрэгчлээ төгссөн энэ антрепренер хүмүүсүүд бизнес удирдлагын чиглэлийн одоо курс дамжаан цаа явуулъя. Энэ чиглэлээр бол удирдлагын актемдэр явагдгийг би мэдэн босдох нь бол сайн мэдэхгүй байна. Парктер бол явагдаж байгаа. Дээрээс нэмэгтэйчүүдийн манлайлалыг дэмжих. За хууль эрх зүйн орчинд би түрүүн
ярьсантай дүнэлтийн хувьд бол цахим орчинд бизнес эрхлэгчдийн мэдлэг ур чадварыг дээшлэх энэ чиглэлээр сургалт мэдээлэл тогтмол зохион байгуулъя. Хоёрдугаарт нь гарааны компаниудад ажиллаж байгаа ажилтнуудын татварыг багасгая. Бага цалинтай хүмүүст одоо аль болохоор татвар өгөхгүй байх боломжийг гаргая тий. Хөрөнгө оруулалтыг сайн хийя. Оюуны өмчийг зүүх хөстэй ажиллуулъя гэсэн тийм санал байж байгаа юм. За хөрөнгө оруулалтын хувьд бол ерөөхдөө стартапаа дэмжих чиглэлээр ерөөхдөө ажиллая. Цаг байгаа учраас та бүхэн ерөөхдөө гүйлгаарч шаардлагатай бол энд миний илтгэлийн өв байж байгаа. За нэгтгэлийн хувьд бол гарааны бизнес дэмжиж байгаа олон тийм одоо кластеруудыг. Гэхдээ олон кластерууд бий болох тусмаа сайн coworking space, янз бүрийн клубүүд нээгдэх тусмаа магадгүй эдгээр санаанууд нь олон өргөжин. Гэхдээ бид нар энд ганцхан түншлэл хамтын ажиллагаа гэдгийг түрүүн Батбаяг дарах хэлсэн хамтын ажиллагаа түншлэл гэдгийг дандаа бий болох хэрэгтэй маа гэдгийг хэлэх хэрэгтэй. Дээрээс нь бид нар бодлогоор бид нар хэвлэл мэдээллийн ажилтнаа технологийн чиглэлийн одоо сэтгүүлчдийг бэлтгэх ёстой юм шиг гэдгийг би хэлэх хэрэгтэй байна. За тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. Ерөнхийдөө парк маань иймэрхүү үйл ажиллагаа явуулж байгаа шүү. Хамгийн сүүлд нь миний яг хэлэх дуртай энэ үгээр өөрийнхөө ихтгэл төгсөе гэж болж байна. Та бүхэн баярлалаа. Баярлалаа. Энэ гарааны бизнесийн экосистемийн одоо хэрхэн бүрдүүлж байгаа тухай олон улсын туршлага Монгол манай мэдээллийн технологийн үндэсний паркаас энэ чиглэлээр явуулж байгаа үйл ажиллагаануудыг одоо үйл ажиллагаанууд болон үр дүнгийн талаар мэдээ зэгцтэй сайн хэлбэг явуулсан юм. Баярлалаа. Энэ семинарын хүрээнд гадаад манай бизнесийн өдөр хүмүүстийн сургуулийн багш нарын судалгааны ажлууд байгаа. Энэ судалгааны ажлууд маань магадгүй бидний туршлагын хүрээнд энэ судалгааны үр дүнгуудыг практикээр нэвтрүүлэхийн боломжуудыг ирж хайж байгаа энэгийн алхам байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. Хоёрдугаар нь бид түрүү та бүхэн дарсан байгаа бизнесийн одоо энэ хамтын ажиллагаа түншлэх болон инновацийн одоо бодлого энэ хөгжлийн чиглэлээр судалгааны ажил мөн бусад хамтын ажиллагаа болон оролцогчдын одоо самбыг сонсох зорилгоор хоёр янзын судалгааны юм ажлууд ийм анкетууд бичсэн байгаа. Манай зохион байгуулагч нар тараасан байгаа бах гэж бодож байна. Их чиг бол одоо тараагаад явж байгаа та бүхэн үнтэй одоо хувь нэмрээ оруулаад энэ санал асуулгын одоо хуудсыг бүглэж өгөхийг хүсэж байна. За ингээд дараагийнхаа ихийг сонсъё. За дараагийн их гэж маань экспорт чиглэсэн инновацийн бүтээгдэхүүнийг хөгжүүлэх сэдвээр анх хүлэв. За сайн байцгаана уу. Манайха жоохон нойр нөрсөн байна гүй. Эндээс та нар аягүй гоё харагдаж шүү дээ. За яач full screen хийчих. За яг үндсэндээ та бүхнийг нөгөө ерөнхийдөө чилээхгүй байх үүднээс би аль болох товчхон хөнгөн яриад явчих. Яг энэ дээр би бол одоо яг нөгөө Монголд нэг өөрсдөө инновац хийгээд бүтээгдэхүүн гаргаад нэг экспортод гаргачих гад явж байгаа team компаниг л төлөөлөл явж байгаа хүн гэсэн үг. Тэгээ намайг ган хөлөг гэдэг. Тэгээ бид нар анх манай компани нэр бол энэ Amatrus гэж компани байгаа. За энэ дээр манай товчхон түүх харагдчихэв. Бид нар яг 2013 онд манай энэ компани Америкт байгуулагдсан. Бид нар өөрсдөө бол нэг сүүлийн нэг 7-8 орчим жил яг энэ бизнесийн салбарт ажиллаад явж байгаа. Тэгээ яг нөгөө залуучууд жишээлгээд мөнгөтэй болцоод Land Cruiser авч ундаг бол бид нар мөнгөтэй болчоод тэрийг хадгалаад одоо бизнес хийгээд явж байгаа тийм хүмүүс гэсэн үг л дээ. Тэгээ 13 онд бид нар чинь анх Америкт байгуулагдаад тэгээд бүгдээр мэдэх бах гар утасны утасгүй цэнэглэгч нэг wireless charger гэдэг нь шүү дээ. Тэрийг хийгээд бид нар Америкт тэр Kickstarter гэх сайт үүдээ тэрэн дээр тавиад тэгээ анх уул нь пабликаас хөрөнгө оруулалт босгох гэж үзсэн. Уул нэг $700,000 босгоно гэж үзсэн боловч нөгөөх маань бас яг нөгөө зорьсон зорилттой хүрээгүй учраас тэр мөнгө авч чадаагүй. Гэхдээ бидний тэр барьж ирсэн ID одоо Samsung-ийн 6 загвараас хойш wireless chargerтай явж байгаа. Үндсэндээ бол яг тэрний суурин технологи дээр бид нар ажиллаад бас яг нөгөө прототип хэмжээний төвчнгийн бүтээгдэхүүн гаргацсан л байсан л да. За тэгээд тэрний дараа бас яг нөгөө зах зээлээ нэлээд судалж үзээ. Тэгээд яг юун дээр ажиллах вэ гэдэг дээрээ тогтж байгаа дараагийнхаа бүтээгдэхүүн дээр ажилласан. За тэгээд энд бол үндсэндээ манай багийн гишүүд харагдаж байна. Энд ч бол Америкт тэгээд Солонгост тэгээд Монголд ингээ боловсрол эзэмшсэн залуучууд үндсэндээ бол дандаа 35 хүртэлх насны залуучууд байгаа гэсэн үг. За энд манай үндсэн нөгөө яг ажиллаж байсан 3 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Би түрүү ярьсан хамгийн нэгдүгээрт нь wireless charger,
Энэ маань бол яг бидний эхний нөгөө гаргаад тэгээд алдаа гаргаад унсан бүтээгдэхүүн маань байгаа. Тэгээд дараа нь бол бид нар нэг юм тусгай зориултын таблет гэдэг нэг юм хийж ирсэн. Энэ нь болохоор яг нөгөө таблет компьютер тэгээд бас эмнэлгийн систем зориулж хийж ирсэн байхгүй. Ягаад гэхээр манай чинь нөгөө өвчтөн бүртгэлийн систем хийх гэдэг тэгэхээр тэрэн дээр нөгөө яг бүртгэдэг хэсэг нь аюул жоохон төвөгтэй. Тэгээ энэ жишээлбэл өвчтнүүдийг бүртгэхдээ нөгөө гараараа аюул хэмждэг шүү дээ. Тэрийг нь хөнгөлөх зорилгоор уул өвчтнийхөө зайнаас нөгөө дулааны мэдээлэл, даралтны мэдээлэл ч юм уу тэр болгоныг нь аваад тэгээ автоматар оруулаад тодорхой филдүүдийг бөглөөж шууд явуулдаг. Тим таблет хийж өгч ирсэн. Гэхдээ энэ маань бас л яг бас тодорхой шалтгааны улмаас Монголын эрүүл мэндийн системд бол төдийлөн нэвтэрч чадаагүй одоо болтол явж байгаа. За гурав дахь нь бол бидний одоогийн байдлаар хамгийн их нэг анхаарал хандуулж ажиллаж байгаа систем. Энэ бол ДОБО гэсэн нэртэй систем байгаа. Энэ смарт хоум систем. Яг энэ дээр бид нөгөө автоматжуулалтын системийг security системтэй ингээд нийлүүлээд гаргаж байгаа тийм бүтээгдэхүүн байгаа л да. За тэгээ ерөнхийдөө бол би яг инновац гэдэг нөгөө ангилд нь манай энэ ДОБО маань үндсэндээ бол яг шууд орж байгаа болохоор энийгээ төлөхөө яриа гэж бодсон юм дээр. За манай систем маань үндсэндээ юу юм гэхээр бид нар техник хангамж, програм хангамжийг аль алийг хийж байгаа. Техник хангамж гэхэд бид нар бүр одоо доод түвшний нөгөө зарчмын схем анхны санаанаас нь ахуулаад бүгдээрингийн хийгээл зураал одоо яг явах ёстой замыг нь бүгдээрингийн туулаад явж байгаа юм л да. Яг нь энэ дээр бидний жишээлбэл хүмүүс аягүй шүүмжилдэг байхгүй юу? Та нар бэлэн гарцсан байгаа бүтээгдэхүүн таблет байхад яагаад тэрийг ашиглахгүй өөрсдөө энэ их хар ажлыг хийгээд байгаа юм бэ гэсэн юм аягүй ярьдаг байхгүй юу? Инновац буюу нөгөө мэдлэг шингэсэн гэдэг юм чинь бид нар яаж гарч ирэх юм гэхээр за яг нэг удаагийн юм хийгээд өнгөрөх гэж байгаа бол хамаа алга бид нар тэгээд ашиглаа явчих болно. Гэхдээ бид нар дахиад энэ зах зээл дээр удаан хугацаагаар оршин тогтноод дахиад одоо энэ бизнесийн өрсөлдөөн донд удаан хугацаагаар амьдрахын тулд биднэрт өөрсдөд нь мэдлэг хэрэгтэй байхгүй юу? Энэ хардверыг хийхэд бүхэл бүтэн одоо яг бидний хувьд гар утасны таблет компьютерийн технологи ингээд гарт байж байгаа байхгүй юу? Гэхдээ бид нар гар утас таблет хийгээгүй энэ шалтгаан маань мэдээж том өрсөлдөгч байгаа учраас тэгж байгаа. Тэгээд яагаад энэ замыг нөгөө зовлон зүдгүүр ихтэй энэ замыг туулаад гартж байгаа юм гэхээр энэ дээр бол яг энийг дагаад биднэрт одоо тэр технологийн талаар айгүй гүн гүнзгий мэдлгүүд орж ирж байгаа. Тэр асуудал болгоныг бид нар шийдвэрлэснээр биднэрт бас тэр хэмжээгээр мэдлгүүд туршлагууд айгүй хоримтлагжлаа л да. Тэгээ энэ нь бол биднэрт юмгдсэндээ одоо юугаар сольшгүй үнэтэй юм болж хувирж байгаа гэж бодож байгаа. Тэгээд бидний бүтээгдэхүүн болохоор техник хангамж, програм хангамжийн түвшин чийдэг ч гэсэн гэр доторх одоо бүх цахилгаан хэрэгслүүдийг гар утаснаас удирдах боломжтой. Тэгээд бусад одоо нөгөө яг энэ чиглэлээр байгаа бүтээгдэхүүнүүдээс юугаар онцлог юм гэхээр яг смарт гэдэг ухаалаг гэдээ ойлгохоор яг юу гэж ойлгож байна? Үйлдэл өөрөө автоматар үйлдэл хийдэг, тэр нь зөв үйлдэл хийдэг байхыг л ерөнхийдөө тэгж нэрлээд байгаа юм болов уу гэж бид нар өөрсдөө төсөөлөө тэгээ энэ дээр ажиллаа явж байгаа. Тэгээ бид нар тэр сүүлийн үед аягүй их яригдж байгаа энэ нөгөө deep learning гэдэг юм дээр сүүлийн үед энийг бол ерөнхийдөө ирээдүйн нэлээд том технологи, нэлээд том бизнес, нэлээд том мөнгөний их үүсвэр гэж хараад ерөнхийдөө сүүлийн үед тийшээ нэлээд орж байна л да. Тэгээд манай бүтээгдэхүүнүүд хоорондоо нөгөө wireless sensor network буюу утасгүйгээр хоорондоо өгдлөө дамжуулдаг. Тэгээд бие биенээсээ нөгөө алс сайтай байсан ч гэсэн бие бинийгаа хоп хийгээд дахин дамжуулагч болоод ингээ холбогддог учраас сүлжээний хувьд ямар ч асуудал үүсэхгүйгээр 10 давхар 20 давхар байшин байсан ч гэсэн нэг системээр удирдах явах боломжтой тийм байдалд орчиж байгаа. Яг нь энэ дээр бид нар үндсэндээ нэг ийм чиглэлүүдээр ажиллаж байгаа. Энэ нь бол одоо жижиг сүлжээ дэлгүүрүүд гэж байгаа. Тэгээ энэ дээр бол жишээлбэл Max байна, миний дэлгүүр байна те. Одоо нэг Burger King-ийн салбарууд дээр бид нар жишээлбэл бүтээгдэхүүнээ суйрлуулад явж байгаа. За real estate буюу энэ нөгөө янз янзын нөгөө өндөр барилгууд байна. Жишээлбэл апартмент комплексийг тэр чигт бид нар нөгөө smart хотхон гэдэг тим юм үүсгэхэд ингээ явж байгаа. Тэгээ тэрэнд нь бол одоо нөгөө хотхных нь програм хангамжтай. Тэгээд хотхон дотроо байдаг үйлчлэгнүүдэд захиалдаг. Тэгээд эргээд нөгөө сөөхийнх нь програм хангамж нь одоо жишээлбэл тоолууртайгаа цахилгааныхаа тоолуур, усны тоолуур энтэйгээ холбогдоод буцаагаад нөгөөх нь төлбөрийн системтэйг оюутдаг ч юм уу те. Иймэрхүү байдлаар одоо нэг супер смарт болох санаатай л ямар ч ихлүүлэл явж байгаа. За тэгээд энэ дээр бол бас нөгөө янз янзын тийм нөгөө илүү хамгаалалт хэрэгтэй тийм байгууллагуудад бас зориулж тавьж байна. Банкны салбарууд жишээлбэл бид нар хаан банк дээр одоо бас ихний гэрээний дагуу юмудаа нийлүүлэх явж байгаа. Тэгээд үндсэндээ бол энэ нөгөө үйлдвэрлэлийн салбарт бас ашиглаад явах боломжтой. Нэлээд олон одоо юмыг л аль болох хамарсан тийм юм хийчих санаатай л үзээд байгаа. Яг нь энэ боломж нь биднэрт өөрсдөө ингээд хийж байгаа юм маань дагаад ороод ирсэн болохоор бид нар энийг зүгээр нэг бизнесийн нэг сегмент болгоод ингээд гаргаад яваад байгаа шүү. За.
энэ дэр бол яг үндсэндээ нөө манай системийн үндсэн нэг ажиллагааны хэсэг нь харагдаж байна. Тэгээ айлуудын гэрт мэдээж төхөөрөмжүүд маань тэгээд нөө жижиг нөөдүүд маань ингээд суулгагдчихна. Тэгээд тэр нь одоо энэ global network буюу cloud гэж яриад байгаа шүү дээ. Тэргээр дамжаад тэгээд одоо нэг мониторинг центр дээр ирдэг. Тэгээд энэ нь цаашаага гэрээ эзэнлүү тэгээд нөгөө хотхных нь хамгаалтын алба энэ төр байдаг бол тэр нь лүүн тэгээд одоо нөгөө цагдаагийн газар галын албачуд юм энэ болгонд шууд мэдээлэл хүргээд явах боломжтой ийм болчихж байгаа. Тэгээд яг уул нь энэ байгаа байдал маань өөрөө энэ бүтцэн өөрөө биднэрт нөгөө smart city гэж яриад байгаа юм руу шууд өсрээд орчих боломжийг олгож л байна л да. Бид нар уул нь нэг санаа нодлон хуучин Батүр даргын үед нэг гаргаад уулзаад явжсэн. Тэгээд бас л нөгөө улстай холбоотой мөнгө төгрөгийн асуудлаас бол явж чадаагүй. Нэг хорог айл болгонд нь бид нар жишээлхэд нөгөө галын мэдрэгчүүдийн суулгаад тэгээд төв дээр нь жишээлхэд бид нар нөгөө хүлээ авахчаа тавиад нөгөө хорооных нь одоо байр гэдэг юм уу гэдэг тэрэн дээр нь тэгээд тэндээс ирж байгаа мэдээллүүд нь бүгдээрээ өөр өөрсдийн гасан хаягтай. Энэ бол тэдгээр годомжны тэдэн номерын айл гэдээ ирчихэж байгаа. Тэгэнгүүт цааталт нь нөгөө галын алб маань байж гэн хулгайтай тэмцэх нөгөө цагдаагийн газар маань байж гэн тэр айлд галч бай хулгайч бай ямар нэг асуудал боллоо гэхэд хаягийнх нь мэдээлэл нь шууд тэр цагдаагийнхаа галынхаа сервер дээр очно гэсэн үг байхгүй. Тэгээ нөгөөд бол нөгөө дуудлага өгдөг цагийн хэмнээ тэгээ дээрэс нь хаагуур яаж явах уу гэдэг нөгөө хаягчлалын асуудал нь бас нөгөө галынханд аягүй хүнд байд юм лээ. Тэр энтер дээр нь бид нар бүр хотын маптай тэгээд нөгөө юуны газраас нөгөө замын хөдөлгөөний хяналтын газраас нөгөө юуных нь төгжрлийн мэдээлэл энтрийг өгчвөл бид нар аль замаар нь явах уу гэдэг рутин хүртэл зураад өгье. Эний чинь аягүй гоё хэлбэр болгоод өгье гэд явсан боловч тэр маань бас төдийлөн амжилттай болж чадаагүй. Би яг жилийн өмнө энэ ч нөгөө цагдаагийнхан бас нэг хулгайтай тэмцэх өдөр өглөө юу лээ нэг юм болоод намаагаас ирээд нэг юм яриад өгч тэрэн дээр нь бид нар бас энийг ярьж ирсэн. Тэгээ үндсэндээ бол улстай холбоотой юм болгон бид нар дээр бас нэг жоохон тийм хар дурсамж байгаад байдсан шүү. За энэ дээр одоо манай юу харагдаж байна? Энд одоо манай мэдрэгчүүд харагдаж байна. Тэгээ энэ дээр манай нөгөө унтраадлага арзатик маань харагдаж байна. Жишээлбэл эднэрийг одоо нөгөө яг стандартынхаа дагуу хийгдсэн цахилгааныхаа монтажн дээр аваачиж суулгаад нэг ч нэмэлт хувцас татахгүйгээр удирдаад явчих боломжтой төхөөрөмжүүд байгаа. Тэгээ яг энэ дээр жишээлбэл одоо яг бид нар юуг инновац гэж нэрлэдэг байгаа гэхээр нэгдүгээрт нөгөө wireless sensor network-ийнхаа юмтай холбогдчихсан байж байна. Хоёрдугаарт нь эн чинь өөрөө бас ухаалаг төхөөрөмж болчихж байгаа байхгүй юу? Би өөрөө хэдэн киловаттын цахилгаан хэрэгжилж гэнэ үү гэдгээ мэдээд гэрт нь жишээлбэл нөгөө дохиол насцсан гэр нь эзэнгүй байхад энэ нөхөр дээр өндөр гүйдэл яваад ах юм бол энэ гэр чинь одоо нөгөө эзэнгүй гэртийн гүйдэл яваад энэ зөв юм уу буруу юм уу гэдгийг эзнээс нь асуудаг. Өөрөө буруу гэж үзэх юм бол шууд тэжээлийн тасалдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар нөгөө плетиг эндүүгээ залгаад марцсан үед бол жишээлбэл энэ аюу хэрэгтэй болоод байгаа шиг байна. За энэ ерөнхийдөө нөгөө сүлжээ энэ нэг жоохон юм байх шиг байна. За энэ дээр одоо манай нөгөө үндсэн гол давуу төхөөрөмжүүд маань байгаа. Одоо энэ жишээлбэл хуучны одоо технологи одоо ч гэсэн Монголд ашиглаж байгаа. Одоо энэ тэр галын мэдрэгч харагдаж байна тий. Энэ гэхэд бүр нэг 70-аад оны технологи одоо болт юус огт өөрчлөгдөв явж байгаа байхгүй юу? Энэ дээр бол яг мэдээж нэг анханаас нь бодоод хийцсэн учраас сайн авах талууд байгаа бах. Гэхдээ одоо нөгөө шинжилгээд өөрчлөгдөх цаг нь болчихсон хүмүүс одоо л яг энэ талаар бодоод эхэлж байгаа. Америкт бол жишээлгээд яг нөгөө зөвхөн стендалон ажилдаг, зөвхөн өөртөө ажилдаг тиймэрхүү юмнууд аюу их нэгдэж байгаа л да. Тэгээ бид нар энэ дээр жишээлгээд энэ бол хуучин STM32 гэдэг жижиг зөвхөн микроконтроллер ашигладаг байсныг нь бид нар одоо яг энэ Nvidia Tegra K1 гэсэн CPU. Энэ бол жишээлгээд дэлхий дээр мобайл төрлийн CPU дотор хамгийн хүчтэй CPU орж байгаа. Тэгээ бидний гаргацсан таблет компьютер жишээлгээд Samsung, Apple-ийн нөгөө 7 загвараас нь илүү хүчтэй болчихж байгаа байхгүй юу? Би энийг нэг удаа ярьсан чинь манай ерөнхий сайд жишээлгээд тэгж хэлж ирсэн. Чи Samsung, Apple-тэй өрсөлдөнгөө солиот юм яриха болоо гэж яриад байгаа байхгүй юу? Би энэ дээр өрсөлдөх тухай биш. Тэдний ороогүй салбар руу илүү хүчтэй юм ашиглаад орох тухай юм яриад байгаа. Уул нь бол яг энэ дээр биднэрт нөгөө гол бас нэг давуу тал олгож байгаа юм нь юу юм гэхээр энэ процессор маань өөрөө их хүчтэй тэр нөгөө parallel програмчдын технологи дээр ашиглаж байгаа учраас бид нар тэр deep learning гэдэг юмыг энэ дээр тавиад одоо хүний ярьсан яриаг тэр систем чинь өөрөө ойлгоод үйлдэл хийх тухай юм яригадад эхэлж байгаа байхгүй. Гэхдээ энэ дээр нь бид нар нөгөө хэл болгон зориулсан юм хийхгүй ерөнхий алгоритмын нэг бичээл хэлнүүдийн тал талаас нь оруулж ирэл оруулаад явчихад эн чинь монголоорч бай, хятадаарч бай, англиарч бай, орсоорч бай шууд ойлгоод явчихна гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нар энэ дээр нөгөө нэг алгоритмыг хийчих санаатай одоо энэ дээр үзээ яваад байна. За одоо энэ нөгөө мэдрэгчийн тухай асуудал би түрүү ярьж байсан. За энэ дээр одоо жишээлбэл хулгай нөгөө хөдөлгөөн чимээ хоёрыг зэрэг мэдэрдэг мэдрэгч байна. Бид нар энэ дээр юугаар нь инновац хийчихэд байгаа юм гэхээр манай энэ мэдрэгч хөдөлгөөн чимээ хоёрыг хоёулангийн зэрэг мэдэрдэг.
өөрөө батарейгаар ажилладаг. Тэгээ нэг батарейгаараа 1 жил орчим тасралтгүй ажиллах боломжтой. Ийм төхөөрөмж байгаа байхгүй юу. Тэгээд бид нар энийг жишээлбэл дэлхийд ганцхан байгаа мэлэрч гэж байгаа. Яагаад тэгэхээр энэ нөхөр чинь өөрөө хөдөлгөөн чимээ хоёрыг мэдрээд өөрөө тодорхой хэмжээнд анализ хийгээд энэ яг жинхэнэ хулгай муу юм уу биш юм уу гэдгийг хүний оролцоогүйгээр өөрөө шийдээд явчихж байгаа байхгүй юу. Тэгээ яг миний ойлгож байгаагаар инновац гэж юу хэлж байгаа гэхээр хүний мэдлэг шингэсэн тодорхой асуудлыг шийдвэрлсэн тийм бүтээгдэхүүнийг зах зээл дээр гаргаж тавиад борлуулах үйл ажиллагаагийн үндсэндээ тэгж ойлгоод байгаа. Зөв бах гэж бодоод байгаа шүү дээ. За энэ дээр энэ бас манай нөгөө агаарын чанарын мэдрэгч харагдаж байна. Яг энийг бас нөгөө галын мэдрэгч байдлаар ашиглаж болж байгаа. Нэг түүх ярихад 2013 онд Nest гэдэг нэг компани Америкт байгуулагдаад явж байсан. Тэгээ тэр компани жишээлгээд зөвхөн агаарын чанарын мэдрэгч Smart Thermostat гэх хоёр төхөөрөмж хийчихсэн. Тэгсэн чинь Google нөгөө яг гарсан бүтээгдэхүүнүүд нь бас дизайны хувьд тэгээд ажиллагааны хувьд их сайн байсан. Эхний 6 сард эдгээр чинь бас нэлээд их хэмжээний борлуулалт хийгээд тэгсэн чинь Google давхиж орж ирэнгүүтээ нөгөөдгөө чинь 3.2 тэрбум Америк доллараар худалдаад авсан. Нөхдүүд яаж байгаа гэхээр өөрсдөө энэ зах зээл рүү орох гэж байгаа учраас өрсөлдөгч нарыг эхнээс нэгээ цэвэрлээд яваад байгаа байхгүй. Гэхдээ яг тэр бүтээгдэхүүн мэдээж сайн байсан учраас шууд нөгөө хөөгөөд hayчихгүй худалдаж аваад мөнгөний гаргаад өөрсдөө нэгтгэл дараагийнхаа систем дээр нөгөөх нь Google-ийн бүтээгдэхүүн болоод явдаг. Иймэрхүү байдлаар тэнцээч нөгөө яг сонгодог бизнесийн зарчмаар бүх юм аягүй сайхан ингээ уурсаад яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар манай агаарын чанарын мэдрэгч гэдэг ихэд Nest-ээс юугаараа давуу талтай юм гэхээр нэг газар аваачаа зоочин Google-ийн Nest-ийг чилгээд 2 төрлийн үзүүлэлт үздэг байсан бол манайх 5 төрлийн үзүүлэлт үздэг. Тэднийхээс дахиад даруй нэг 2 дахин хямдхан үнэтэй ийм байж байгаа байхгүй. Тэгээ ялангуяа бид нар чи энэ нөгөө хийж байгаа юм болгоно Монголд биш гадагш байгаа зах зээл рүү зориулж хийж байгаа болохоор бас тэр талынхаа юмнууд ер нь хаана ямар асуудал тулгардыг гэдгийг нэлээд судалж ийшээ орсон л доо. Яг энэ дээр гээд тэгэхэд чинь юу яаж байгаа. Америкт ялангуяа нөгөө баруун үрийг хаваар мөөгөнцрийн асуудал айгүй ихтэй. Тэгээд эн чинь нөгөө яг мөөгөнцрөөс ялгардаг хийг өөрөө аваад тэгэнгүүтээ энэ дээр чи ийм асуудал үүсчих шүү гэдгийг эзэнт нь ингээ баг багаар нь мэдээлээд яваад байна гэсэн үг. Тэгээд тэд нар чинь жишээлбэл мөөгөнцрөөсөө бол ухаан алдатлаа байдаг тийм хүмүүс. Тэгэхээр ийм бүтээгдэхүүнийг гаргаад өгвөл энэ бол зах зээлд нэлээд эрэлттэй бүтээгдэхүүн болох байх гэсэн таамагтай л байна. За энэ дээр бол яг би үндсэндээ нөгөө манай сүлжээний нууцлал энэ төр яаж явж байгаа юм тэргээд жоохон юмнуудыг тавьсан. Нэг онцолж хэлэх юм нь бид нар одоо ерөнхийдөө шинээр гарч ирж байгаа 802.15-ын 4-ийн E гээд энэ шин төрлийн стандарт байгаа. Энэ юу гэхээр Америк, Франц хоёрын хамтарч нэг их сургуулиудын хамтарч хийж байгаа. Тэгээд нэг wireless sensor network буюу одоо энэ утасгүйгээр мэдээлэл дамжуулах ухаалаг сүлжээний тухай шинэ протокол. Тэгээд бид нар тэрэн дээр ямар ч дөнгөж ихний бодлоор ажиллаад явж байна. Тэгээд энэ бас яг нь ерөнхийдөө бол ирээдүйд IoT гэж яриад байгаа шүү дээ. Хүний хэрэгжилж байгаа юм болгон одоо нөгөө юм болгон тэгээд гэрийнхэн цахилгаан хэрэгсэл болгоо ухаантай болно гэдэг юм. Тэгээд тэрэнд чинь үндсэндээ энэ технологийн суурьнд байж тийшээгээ явна гэсэн үг л дээ. Тэгээд энэ чинь өөрөө IPv6 гэдэг технологиор хаягаа өгдөг. Тэгээд бид нар одоогийн байдлаар ямар ч энэ лүү н орчихсон манай төхөөрөмжүүд энэгээр хаяглагдаад явж байгаа. За data encryption-ийн асуудал энэ төр бол мэдээж нөгөө тэрэн дотор чинь хүний хийж байгаа үйлдэл тэгээд нөгөө хувь хүний мэдээллүүд энэ төр явж байгаа учраас бид нар нууцлалыг бол нэлээд өндөр түвшинд бариад нөгөө олон улсын стандартын шаардлагууд биднэрт файлаар ирдгийн тэднэрийгээ бариад ингээ хийгээ явчихж байгаа. Бид нар жишээлбэл яг нөгөө Монголын энэ нөгөө хууль хяналтын байгууллагын серверүүд дээр томог төхөөрөмж суурилуулсан л да. Тэгж яхад нөгөө тагнуулаас жишээлхэд нэг 2 хүн хурж ирээд манай сүлжээг нөгөө хак хийх гэж оролдоод бас тэрэн дээр нэлээд юм болж ирсэн. Тэгээ яг данаах бас гайгүй secure төвшөнд юм байна гэж үзэл бодвол биднээс юм бодлож авсан билгүй. За тэгээд энэ дээр бол би нөгөө зах зээлийнх нь ерөнхий нэг төлөв байдлыг харуулж байгаа. Одоо яг энэ төрлийн зах зээл дээр хамгийн том тоглогч нь control forum. Энэ Crestron бас ерөнхийдөө нэлээд гайгүй явж байгаа. Crestron-ыг жишээлбэл Монголд манай энэ IT сан оруулж ирээд яатсан явж байгаа. Дистрибьютор нь болоод оруулж ирээд суйрлуулад явж байгаа. Тэр нөгөө assembly-лад жишээлбэл эднийхийг тавьсан байсан. За энэ control for бол ерөнхийдөө нэлээд өндөр түвшинд явж байгаа. Тэгээд энэ Crestron жишээлбэл нодлонгийн байдлаар дэлхийд дахинд яг 500 сая долларын борлуулалт хийсэн байхгүй юу? Нөхдүүд яагаад тэрнээс дээшээ явж чадахгүй байгаа юм гэхээр энэ төхөөрөмжийн аваачаа заавал нэг мэрэгжлийн инженер дагаж очиж нөгөө нөхрөө чинь суйрлуулж өгдөг байхгүй. Тэгээ ингээ яваад эхлэхээр нөгөө нэг зах зээлийнх нь нөгөө өргөдөх боломж нь нөгөө инженерийнхаа чадамжинд нь баригдаад эхэлчихэж байгаа. Тэгээд эхлэнгүүт нөгөөд чинь дээшээ явахаа байгаад тэгэл за 100 инженертэй бол 100 инженерийнхаа суйрлуулалт хийх төвшөнд л тэр нь явна. Тэрнээс цааш явахгүй болчихж байгаа. Бид нар энэ дээр юуг нь өөрчлөөд юун дээр нь одоо нөгөө инновац гэдэг ганцхан үгийг шингээх гээд оролдоод байгаа юм гэхээр хүн аваачиж суйрлуулж өгдөг юм ин болиулаад байна.
инженер хүн жишээлбэл нөгөө зурагт компьютер энэ төр худалдаж аваад гэртээ авчид өөрөө суйрлуулдаг шүү дээ. Яг тэр шиг манай бүтээгдэхүүнийг Home Depot-гоос худалдаж аваад тэгээ авчид гэртээ суйрлуулчихна. Amazon-оос худалдаж аваад гэртээ авчид өөрөө тавьчихна. Бараг нэг Lego тоглоом тоглож байгаа юм шиг ингээд угсраад явна гэсэн үг байна. Тэгээ энэ нь бас нэг талаараа биднэрт бол энэ тоглоомын дүрмийг нэлээд гайгүй өөрчлөлт явах болов гэсэн бодол байгаа. За энэ зах зээлийн судалгаануудыг бид нар нөгөө өмнө хэрэгжилжсэн судалгаануудаа харуулж гисэн. Cisco-гийн судалгаагаар 2022 он гэхэд энэ home automation-ийн маркет нь өөрөө 350 тэрбум Америк доллар болно гэж байгаа. Яг энэ зах зээл рүү одоо Facebook орж ийн, Google орж ийн, Apple патентууд авсан байсан. За энэ нөгөө нэг түрүүний Crestron Control for Enter ямар ч гэсэн тоног төхөөрөмжийг сайжруулаад яваад байна. Бидний тухайд бол бизнес системээ гаргачихсан зах зээл рүү дөнгөж нэвтэрч эхэлж байна. Гэхдээ энэ бол зөвхөн дотоодын зах зээл яригдж байгаа асуудал. Экспортод дөнгөж Казахстан руу эхнийхээ бүтээгдэхүүнийг гаргаж эхэлж байна. Америкт бид нар 2 хавс цөөрлүүлсэн. Гэхдээ тэр нь бид нар тэгчихсэнгээ баярлаад суугаад ах хэрэг юусоо биш байхгүй. Дараагийнхаа алхмыг бушуухан шиг хийх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар одоогийн байдлаар дараагийнхаа хөрөнгө оруулалт энтрийг бол шийдэх гэдэг ямар ч яваад л юм л да. Тэгээд зах зээл нь бол үндсэндээ нэлээд олон байгууллагын судалгаануудаар энэ аимшигтай том зах зээл байгаа. Тэгэхээр энэ дээр тэр нэг том бэлуу байгаа учраас бид нар гайгүй шиг сайн бүтээгдэхүүн хийчихсэн байна. Тэрийг дахиж нэг жоохон сайжруулад ингээ оруулаад тэр нэг том бэлуунаас найлуулах том хэрчим авчяа л гэсэн зорилготой явж байгаа гэсэн үг. Би нөгөө хэлхээ марчдаг. Бид нар нөгөө оюун эмчийнхаа патентыг Америкт professional байдлаар submit хийсэн байсан. Тэгээ сая өнгөрсөн 5 сард бид нар дээр жинхэнэ патент болоод хөрвөөд ирсэн. Тэгэхээр одоо бол бид нар ямар ч айлтгүй дараагийн нөгөө сертификатныхаа асуудлыг аваад тэгэл цаашаа гарна гэсэн үг л дээ. За энэ дээр нөгөө төр хувийн хөвшил засгийн газар одоо төр юу лээ боловсролын байгууллага гэсэн нэг юм 3 юм яваад байгаа. Тэгээ энэ дээр бид нар ерөнхийдөө яг яаж явбал зүгээр юм гэдгийг өөрсдийнхөө туршлага дээр бас нэлээд их бодоод л яваад байгаа л да. Тэгэхээр яг боловсролын байгууллагууд мэдээж биднэрт одоо юм хийхэд хамгийн том тулгардаг асуудал хүний нөхцөл асуудал. Бид нар чинь жишээлбэл одоо энэ 12 layerтэй PCB гэж яриад байгаа нөгөө гар утас нөгөө компьютер энэ дотор байдаг ногоон хавтан биш үү? Тэр чинь бид нар 12 давхартай ингээд зураад явж байгаа байхгүй юу? Тэгээ Монгол тэгж зурдаг боловсон хүчин төгсч гарч ийн үү байхгүй. Тэгээ энэний талаар бид нар нэг сипүүний програмчлал хийгээд тэгээд тийм хүн байна уу байхгүй. Юм болгоны чинь ингээд заавал ингээд бүр шинээр нь ихлээ сураад уншаад ингээд явж байгаа. Гэхдээ би түрүүн хийсэн тэр нь мэдээж дагаад биднэрт өөр өгөөж авчирж байгаа. Гэхдээ л айгүй их хугацаа зарцуулж байгаа. Тэгэхээр энэ нөгөө боловсон хүчний асуудлыг бол энэ дээр нэлээд нохоцтой тавьж өгөөсэй. Энэ бол зөвхөн дээд сургуулийн ч биш, өөр дунд сургуулийн асуудал юм болов гэж бид нар бол дотроо ярилцаад байна. Тэгээд юм хийгээд ихээр судалгааны асуудал бас дараа нь орж ирж байгаа. Тэг яг юу хийх үү гэдэг нөгөө залуучууд ч айгүй гой гой юм боддог байхгүй. Бид нар ч юм бол яг одоогийн байдлаар бас нэг өөрөөсөө бизнес хийгээд хар буухаа янз янзын юмнуудыг нь үзээд ингээд туулаад өдий хүрчихсэн. Тэгэхээр сэтгэл хөдлөл нь нэлээд доогор байхгүй. Барагтай юмруу тэгж нэг өсөрж орж мөнгө хийхгүй. Тэгээд нэлээд сууж байгаа л тэгэл бодоол тэрнийхээ цаатал судалгаа энэ төр байдаг юм бол тэрийг уншаад тэрнийхээ дараа за үнэхээр боломжтой ID байх юм бол ажлыг эхлүүлээд баг зэрэг мөнгө хийгээд нөгөөдхийгөө явуулаад авах боломжтой. Тэгэнгүүт манай энэ нөгөө стартап хийж байгаа залуучууд юун дээр алдаж ийн вэхээр нэх гоё юм санагдаад тэр нь өөртөө нь таалагддаг. Өөртөө таалагдсан юмыг аюу гоё юм гээл тахиучаал хийгээл 2-3 жил нөгөөдхтэйгээ ноцолдоод гаргаад ирдэг зах зээл нөгөөдхийг хүлээн зөвшөөрөхгүй. Иймэрхүү юмнаас болоод алдаж байгаа нөгөө хайрын залуу насныхаа 2-3 жилийг дэмий өнгөрөөж байгаа залуучууд бол би тодорхой жишээнүүдийг бас мэдж байгаа. Тэгээ тэр хэдтэй тэгвэл зүгээр юм биш үү энэ төргээд хэлэхээр яахан мэдээж хүн л учраас өөрийнхөө нөгөө гоё гэсэн юм хиймээр санагдаад болдгоо юм шиг байгаа юм л да. За тэгээд энэ дээр яг хамтын ажиллагааны тухайд хувийн хөвшил нэгэнт нөгөө бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа учраас өөрсдөд нь асуудал тулгарч байгаа. Тэгэхээр тэр асуудлаа гаргаж ирж тавиад тэгээд яг судалгаа хөгжүүлэлт гэсэн ажлыг уулын нэг их сургуулиудтайгаа хамтраад явбал над бүр аюу гой санагдаад тийм. Яг тэгэхээр бид нар чинь өөрсдөө хүн цалинжуулаад дахиад шинээр хүн сургаад ингээ явна гэдэг чинь аюу төвхтэй шүү дээ. Тэгэхээр уул нь бол тийм боловсон хүчин тэнцээ бэлэн байж гин. Тэгэхээр хувийн байгууллагууд одоо энэ том компаниуд шүү дээ. Эдгээр маань мэдээж технологийн асуудал хаана ч гэсэн тулгарч л байгаа. Тэгэхээр тэрийг гаргаж ирж тавиад эднэрийнхэн дунд нь явуулаад болохгүй бол нэг грант энэ төр зарлалт юм уу яадаг. Тэгж яагаад тодорхой мөнгөний нөгөөд даалгаврын нөгөөд тэгээ үр дүнгээ авдаг. Тэгээд тэгэхээр бас нөгөө хууль эрх зүйн орчин одоо болдгоо юм шиг байна юм л да. За тэгээд бусд нь бол яг хэвдээ тэгэл ерөнхийдөө бол хүн болгоны мэддэг нөгөө татварын орчингоос ахуулаад янз янзын юмуд байгаа. Завхан тоожоод байх юм бол хамгийн их асуудал энэ нөхөр дээр байна. Тэгээ энэ дээр гэхэд бид нар зүгээр ингэж байгаа байхгүй. За
хуулийн зохицуулт гэж яриа л да. Хичнээн сайхан мянган сайхан хууль батлагдаа гэд Монголд бид нэр баярлаад алга ташаадах юм ерөөсөй байхгүй болчихж байгаа байхгүй. За тэр үйлдвэрлэлийн тухай хууль гэдэг нэг юм байна. 15 онд батлагдсан санагдаж байна. Тэрийг батлагдаад тэр хуулийн дээр юуг заасан бэ гэхээр бид нар жишээлхэд одоогийн байдлаар энэ системийг судалгаа хөгжүүлэлтийг хийгээд үдийн хэмжээнд хүргэхэд 900 орчим сая төгрөг зарцж байгаа байхгүй юу? Тэр чинь нодлонгийн байдлаар шүү дээ. Тэгээ тэр мөнгийг бид нар хинээс ч аваагүй, хинээс ч зээлээгүй. Өөрсдөө тодорхой хэмжээнд хуримтлал үүсгээд тэгээ энийгээ буцаага зарцуулаад ийм хэмжээнд хүргэж байгаа байхгүй юу? А тэгсэн чинь тэр хуулийн дээр ийм хэмжээнд зарцсан мөнгөний 75% нь улсаас буцалтгүй олгоно гэд нөгөө цагаан цаасан дээр хараад бичсэн. Нөгөө нэг гишүүд нь ингээ алхаа цохиод баталсан байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө нэг бичиг баримтаа бүрдүүлээд очиод авах гээд тэгэхээр нөгөө нөхөр байхгүй, санд нь мөнгө баг. Тэгээ хуучин яам татан богдоод одоо нөгөөтг нь уул уурхай яам дээр хүнд үйлдвэр яам дээр очицсан. Тэгэнгүүт би хөнгө үйлдвэрийн баачка тэр хүнд үйлдвэрийн яам дээр бариад очингууд нөгөөд бол наад чи юу юм мэдэхгүй. За тэгээд яжингууд жижиг дунд үйлдвэрлэлийн газар гэдэг нөгөө нэг хөдөө аж ахуйн яам дээр нэг газар байгаа. Нөгөө байдаг нь бас яг өндөр технологи яриад очихоор мэдэхгүй юу юм. Тэгэхээр иймэрхүү нөгөө дунд нь хавчигдсан байдлаар энэ нэг инновац хийж байгаа нэг жоохон тархитлагаа гаргашлаад юм хийж байгаа нөхдүүд чинь тэр дунд нь очиод ингээд гацаа суучаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийн за батлагчлаа. Энэний даана хэрэгжүүлэлт гэдэг юун дээр хин юу н хариуцлага хүлээд юм би яг одоо энэ дэр мэдж байгаа юм байна уу? Хууль хэрэгжихгүй бол хин хариуцлага хүлээд юм. Би харин энэний хариултыг юусаа хайгаад болохгүй байхгүй. Одоо нөгөө хэрэгжүүлэх үүрэг нь мэдээ засгийн газартай байгаа тэр нь бодвол хариуцлага юм байна. Тэгээ энэ байхгүй болчихоо. Бас яг энэ ч холбогдож байгаа юм нөгөө инновацийн сан гэдэг нэг байгууллага байсан боловсролын яам дээр. 13 онд өнөөдөр байгуулагдсан санагдаад байна. Тэгээ 14 оны сүүлээр би нөгөө инновацийн сангаас нь бас л нөгөө нэг тэтгэмжинтэй авах гээд очсон чи татан богдсон. Нэг хоёр хүн тэр нэг боловсролын яамны 3 давхарлуу 2 давхарлуу 2 жил суугаад тэгээ тэр ямар ч үйл ажиллагаа явахгүй ямар ч итвэх байхгүй гэж байгаа татан богдсон. Тэгэхээр энэ дээр бас хамгийн гол асуудал нь хууль баталсан болов тэрийг хэрэгжүүлдэг эргээд нэг тэр тогтолцоог одоо бодвол миний нэг үгхийн нэгэнд хүрхэл байлгүй дээ. Тэгээд бас энийг анхаарч өгөөч гэж хэлмээр байгаа. Гэтэ яг бид нар бол ингээ явдгаараа явчих нь энийг хийгээд эхлүүлж байгаа зөндөө олон залуучууд байгаа учраас энэ айгүй хэрэгтэй. Уул нь ач холбогдолтой юм байна. Тэгээ нөгөө төрчин бас янз янзын бизнес центрт ороод байдаг тэр мөрийгээ болчихвол олон зүгээр байгаа. Ийм иймэрхүү нэг жижиг сажиг асуудал гэхдээ яг бүгд нэр зовлон тоочод яг ингээд явчих. Аха. За. Би ер нь дуусчих гэж. Тэгээ энэ дээр бол яг бас л нөгөө нэг санхүүгийн янз янзын юмуд ийм асуудал байна гэдэг нэг жоохон юм тооцсон юм байгаа. Тэгээ яг би энд ингээд нөгөө чалчаа зогсоод байгаа гол шалтгаан нь юу юм гэхээр мэдээж одоо би цаг зарцуулж байгаа учраас эндээс ямар нэгэн үр дүн гараасаа гэж хүсэж байна. Бусад одоо мэдээж нөгөө илтгэгч нар маань ч гэсэн тийм хүсэж байгаа баг. Энэ ч миний ирээд зогсож байгаа шалтгаан нь бид нар стартап компани гэдэг юмыг байгуулад тэгээ нэг инновацийн бүтээгдэхүүн гаргаад тэрээ гадагш нь экспортод гаргах гад эндээс ч авахлаад ерөөсө бүх замыг ингээд туулаад гараад ирчихэж байгаа байхгүй юу. Тэгээд яг энэтэй холбоотой асууж тодруулах янз янзын байх юм бол бид нар хариулахад билээ. Тэгээд дээрэс нь энэ ч сууж байгаа залуучууд өөрсдөө дотроо яг тиймэрхүү юм бодож байгаа бол зоригтой эхлэе. Энэ дээр ерөөсө хамгийн гол нь чиний бүтээгдэхүүнийг зах зээл гараад хүлээж авахд билээ гэдэг дээр итгэлтэй байгаа бол хамаа авахгүй хий. Сүүлийн үед манайхан нөгөө стартап энтерпренер гэж айгүй их ярьж байна. Би бол энэ дээр өстө үнэнхүү баяртай байгаа. Жишээлбэл тэр нөгөө coworking space гэхэд миний мэдж байгаагаар одоо стартап Монголиас гадна дахиад тэр драмын театрын хажуудалд нэгдэж байгаа. Би гэх мэт иймэрхүү газрууд сүүлийн үед аюу их нэгдэж байгаа учраас бүгдээрээ идэвхтэй байцгаая. Залуучууд минь тэгээ стартап бизнесийг бүгдээрээ сайхан хийцгээе. Энэ дээрээс гадагш байгаа хамгийн гол нь гадагш байгаа. Экспортын бүтээгдэхүүнийг аюу их хэмжээгээр гаргах хэрэгтэй байна. Тэгээд тэрний үр дүнд Монгол улс нь хөгжих байх гэсэн бодолтой. Тийм л энэ. Бидний бүтээгдэхүүнийг экспортод одоо инновацийн бүтээгдэхүүнийг экспортод арах юм боломжууд оролцоогоо төлөвлөлтүүд тодорхой үр дүнгуудыг хангалттай сонирхолтой ихэд байсан гам хөлтэй баярлалаа. За дараагийн хэлбэрийг сонсъё. За I-management их сургууль бизнесийн төлөвлөлийн шинэ хүргэх гэсэн энэ сэдвийг төвшин мастер лайн компани зөвлөсөн. За сайн мэцгэнэ та бүхний өдрийн мэндийг хүргье. Би шинжилгээ ухааны технологийн их сургуулийн компьютерийн техник менежментийн сургуулийг 2001-ээс 2005 онд төгссөн. За тэгээд төгссөнөөс хойш ирмэндээ бизнесийн байгууллагуудаар одоо нэмэн шунхлаа, таван богд гээд одоо их олон байгууллагаар удирдах ажлууд хийж явлаа.
Тэгээд одоо бол одоо хэвлэлийн компани ажилладаг Masterline гэдэг. Тэгээд сургуулиас одоо ийм бэлтгэл тавьяач гэсэн саналыг тавихад нь одоо нэлээд бодж үзэж байгаад ер нь одоо их сургууль гэхээр одоо юу гэдэг нь те оюутан багш гэдэг ингээ байж байна. Бизнесийн байгууллагынхаа хувьд бол одоо ажил олгогч гэдэг үзвэл ингээд гурван тал хэрхэн яаж үр ашигтай ажиллаж болох вэ гэдэг талаар нэг юм санаа бодж олсон. Тэгээд энэ санаагаа ингээд та бүхэн танилцуулах гэдэг байна. Миний санаа болохоор айгүй энгийн. За яагаад би энэ санааг бодж олсон бэ гэхээр ингээ өдөрт халуун тушаал ингээд юу хийгээ явж байхад бизнесийн байгууллагууд бол мөнгө вэж яадаг. За одоо юу гэдэг нь тодорхой зах зээл нь вэж яадаг. Гэтэл тэрэн дээр үр ашигтай ажиллах хүний нөөц аягүй тутамг байдаг. Дээрэс нь бизнесийн байгууллагуудын хүний нөөцийн одоо юу гэдэг нь тэр эргэлт гэдэг юм тэр нь маш өндөр байдаг манай Монголд. Одоо нэг хүн ингээд ажилд орлоо тэр нь юу ч мэдэхгүй байждаг. Арай хийгээд сургаал bijэл нөгөө дурагч өөрчөө явчихдаг. Тэгээд анх орж ирэхдээ болохоор үнэхээр сайн байсан нөхөр сайн биш. Тэгээ нэг менежерийг юм нэг захирлыг дагаад нөгөө нөхөр чинь эхлээд юу гэдэг ингээд за гайгүй сураал за гэж явжсэн. Жоох юм сураал ирэхээр өглөө ажилдаа ирэхээ байгаад цалингаа авангуудаа мань нөхөр ажилдаа ирэхгүй 2 хоног ч гэдэм үү те. Ингээд асуудал аяг их тулгардаг. Тэгэхээр би ерөөсөө ийм зүйл бодож байсан. Ерөөсөө энэ гадаад энэ ихтэй сургуулиудыг хараад хаа төлбөр нь аяг өндөр байдаг. За төлбөр яагаад өндөр байгаа юм гэхээр тэр хүн чинь одоо ингээд манай найз нар байна те. Японд төгссөн байна, Америкт төгссөн байна. Бид нар чинь өндөр төлбөр төлж байгаа учраас сургуультаа сурахдаа хариуцсан сурт юм. Нөхөр одоо манай нөхдүүд яадаг гэхээр нэг Сөүл, Токиогийн ч юм уу те нислэгийг хүрхгүй төлбөрөөр сурчихсан. Тэгэхээр одоо сургалтаа хүртэл өөрөө хайн хандсан. Тэр ёс зүйн байхгүй, хариуцлага нь байхгүй, хичээлээ тасалчдаг ч гэдэг юм уу те. Оюутнуудын хувьд бол тийм. Тэгээ энэ нь эргээд ажил дээр гарахаа нөгөө 4 жил ч байд юм тэр төлөвшил нь ажил хийхдээ яг тэр нь давтагддаг. Миний санаа болохоор ерөөсөө төлбөрийг нь өндөр болгох чи одоо GTMC гэдэг юм одоо энэ бизнес удирдлагын сургуулийг те эргүүлээд бид нар юуг амлах вэ гэхээр за чи энэ сургуулийг сайн төгсчих юм бол нөхөр минь чи жилд нэг $60,000 цалин авах юм биш үү те за энийгээ бид нар яаж баталгаажуулах юм хэрэг ай менежмент хөтөлбөр гэдгээр хэрэгжүүлэх юм байна. За жишээ нь ингээд сургуулиудыг ингээд аваад үзэх юм бол одоо нэг $45,000 ч байд юм ингээд дэлхийн тэргүүлэх сургуулиудад одоо те $45,000 жилийн төлбөртэй байдаг. Гараад сүүлийн одоо 10 жилдээ бол те төгссөнс хойш бол нэг жилдээ нэг $83,000 цалин авна ч гэдэг юм уу те. Ингээ юм тодорхой байж. Нөхөр тэгэхээр бодох нь шүү дээ. За би энэ зах зээл дээр гарч өөрийгөө борлуулах гэж байгаа сайн бүтээгдэхүүн болох гэж байгаа учраас би хичээх хэрэгтэй юм байна. Би яг сайн сурах хэрэгтэй юм байна. За ингээд сургуулиуд ингээд харах юм бол ингээд яг сүүл сургуулиуд байгаа юм л та. Тэр миний энэ хөтөлбөр болохоор айгүй ингээ. Ерөөсөө их сургууль ба бизнесийн байгууллагын түншлэлийг шин төвшөнд хүргэж. Тэгээ хүргэхдээ яах вэ гэхээр энэ интернет суурилсан платформ хэрэгжүүлэх гэж байгаа. За яаж хэрэгжүүлэх юм бэ гэхээр ерөөсөө энэ заавал одоо ингээд нэг Монгол улсын дээр ч юм уу том юм бодоод их шаардлага. Одоо бизнес удирдлагын сургууль өөрөө нэг юм платформ байгуулад тэрэн дээр юу яач оюутнуудаа оруулчих бизнесийн байгууллагууд энэ яагаад тэгээд юм бэ? Бизнесийн байгууллагууд болохоор тэрэнд нь хамтраад ажиллаж. Өнөөдөр яг Монголд үйл ажиллагаагаа идэвхтэй явуулдаг томоохон байгууллагуудын 100 хүрэх байгууллага. Тэгээд өөрийнхөө бүтээгдэхүүнийг үнэтэй зарыг гэж байгаа сургууль байгаа юм бол тэр сургууль өөрөө энэ системийг бүрдүүлчих. Энэ яагаад ингэж бүрдүүлж байна? Энэ эсвэл юм. За тэгээд эрхэм зорилго нь болохоор ингэж ухаалаг менежмент хөтөлбөр нь оюутан болон мэдээлэл технологийн хөгжил түшиглэн Монгол улсын нийгмийн эдийн засгийн одоо хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулна гэж бодож байна. Тэгээд энэ дээр яах вэ гэхээр за интернет платформ суурилчихсан байна. За хүний нөөцлийн зурчлалын байгууллага, оюутнууд, эрдэмтэн багш нар сургуулийн сургалт хариуцсан ажилд оюутны зөвлөгч гэх юм уу. Тэгээд бизнесийн байгууллагууд эдгээр хүмүүст оролцсон. Илүү тутам хүмүүс оролцоод байна. Мэдээллийн бааз нь айгүй ингэ юу. За эдгээр байгууллагууд оролцсон нэг юм мэдээллийн бааз үүсгэж юм байна. За энэ мэдээллийн бааз дээр одоо жишээ нь юу гэх юм ямар одоо модультай байх юм гэхээр ажилд авна, ажилд орно, цагийн ажил, дадлага, тэгээд сургалт зөвлөгөөд, судалгааны ажил, сургалтын хөтөлбөрт оруулах санал төгсөгч гэдэг юм уу те. Одоо зөв миний гаргасан санаа нь бол энэ байна. За ажилд авна гэхээр одоо яах вэ гэхээр за нөгөө бизнесийн байгууллага болохоор энэ тэр сургууль дээр хөгжүүлж байгаа одоо энэ платформ дээр иймэрхүү байдлаар оролцсон юм. Одоо жишээ нь юу гэдэг за гадаад хэлний төвшин одоо сайн байх ёстой гэж зүгээр л биччихдэг шүү дээ сонин одоо янз бүрийн харж байгаа. Тэгэхээр энэ өөрөө платформ шууд шалгалтыг авчдаг. Одоо өөр үедээ сэтгэл зүйн хувьд ч гэдэг юм уу, мэрэгжлийн хувьд ч гэдэг юм уу, онлайнаар шалгалтыг авахтай үр дүн авах тэр нөгөө тестүүдийг байгууллагаараа оруулаад өгч гэсэн. Одоо жишээ нь юу ч гэдэг нөмөө олдонг бол за ямар мэрэгчлээж авах гэж байна гэдгээсээ хамаарат тэр шалгалт нь өөр байна гэсэн. За тэгээд одоо тэр товч намтар цагдаагийн газрын тодорхой дипломын хуулбар ч гэдэг юм. Одоо хуурамч би нөө хэвлэлийн компани ажилладаг болохоор гэдэг оюутнууд орж ирээд нэг юм диплом хийгээд өгч.
юу яа сайт хөргөөгөө энэ дүн засаад өгчих гээд ирээ загнаа. Үгүй манх хуумч хийдгүү гэхээр уурлаад тэг өөр газар хийдэг штэ та нар хийгээд өгчих гээд. Тэгэхээр энэнийг нөгөө бизнесийн байгууллагаас өөрөө хамгаалж байгаа байхгүй. Хуурамч янз бүрийн байхгүй болчихно. За тэгээд сургуулийн тодорхойлт өөрөө видео ярилцлага аплод хийчин тий. За шалгалтын үр дүнгууд нээж чинь. Энэ нөхөр одоо яг энэ одоо сургууль ерөөсөө энэ юутайгаа сургалтынхаа баазтай холбоологч гэдэг энэ хичээлүүдээр ийм шалгалт авч ирсэн юм. За ийм нөхөр юм байна. Тэр хорооны тодорхойлч гэдэг юм уу, 3 үеийн намтарч гэдэг юм ингээ бүх юм нэг болно. Хүн өөрөө цаас бариад байгууллагаар тэнэд явах ямар шаардлагагүй болно. Байгууллага өөрөө тодорхой юунуудаа шаардлагуудаа тавиад сөрч хийхэд одоо энэ бизнес удирдлагын сургуулийн төгссөн нөхдүүдээс за энэ 10 нөхөр шаардлагыг хангаж ирэх юм бол нөгөө 10 нөхрийнхөө мэдээллийг үзэж чагаад 3-тай нь уулздаг ч юм уу. Энэ нь өөрөө байгууллага дахиад зардлаа хэмжиж байгаа. За дараа нь ажилд орно гэхээр. Тэгэхээр нөгөө оюутнууд яах нөхөр за товч навтраа оруулцдаг ч юм хүсч буй ажлын мэдээлэл оруулчин, хүсч буй цалингийн хэмжээг оруулчин. Тэгээ өөрөө хүсэх юм бол за тэр платформ нь өөрөө 5 шалгалттай ч юм 10 шалгалттай үе тэрийг нөгөө дүр дүн байж гэн. За гадаад хэлнийхээ шалгалтын бас ингээд үр дүнгууд байж гэн. За сэтгэл зүй одоо цагдаа ганцын зархалч гэдэг 3 намтар ингээд бүх юм оруулчин. Тэгэхээр нөгөө ажилд авах гэж байгаа хүн маань эндээс маш хурдан шүүлтийг хийх боломжтой гэсэн. За цагийн ажил энэ одоо Монголд айгүй тийм ерөөсө хөгждөггүй. Тэгсэн хэрнээс ингээд нэг бие биений сураг дамжиж явдаг. Өнөөдөр ингээд эдийн засгийн хямраад ирэхээр байнгын нэг ажилтдаг хүмүүсийг одоо болиулаад одоо юу гэдэг одоо энэ сая хууль мөл өөрчлөсөн самараад нийгмийн даатгалын шинтгэл дададададаа гэх энэ чинь ингээд байгууллагт маш өндөр зардал болж идэг. Тэгэхээр цагийн ажиллаар одоо шийддэг жижиг байгууллагууд, дунд байгууллага зөндөө иж. Тэгэхээр энэ зараа ингээд оруулцдаг. Тэгэнгүүт энэ дотроос нь цагийн ажил хийх гэж байгаа хүн ч гэсэн тэр зараа болоод авчдаг. Юу яах гэж байгаа? Цагийн ажилдаа авах гэж байгаа байгууллага ч гэсэн ингээд оруулцдаг гэдэг юм уу те. За тэгээ дадлага хийх нэгээд одоо оюутнууд одоо дадлага хийхгүй худлаа дадлага хийсэн гэсэн бичиг аваад ч юм уу эсвэл нэг ингэж явж хагаад юу яачдаг. Нөгөө нэг хичээлийнхаа дүнг мөнгө ч юм хаачдаг. Гэтэл яг бизнесийн байгууллагууд бас дадлага хийх сонирхолтой байдаг. Одоо сайн боловсон хүчин бэлтгэхийн тулд оюутнуудыг одоо юу гэдэг нь 5-аар нь 10-аар нь ингээд дадлага хийлгээд тэднийг юм сургаад тэдний чинь бас салиу өсөөгөн шүү дээ. Тэгээд оюутнууд нь ч гэсэн тэр мэдээлэл байхгүй энэ хоорондоо ямар нэг нөө зуучин систем байхгүй учраас энэ явдаг юм байна гэж би харддээ. За сургалт зөвлөгөөхөр нөгөө оролцогчдын маань нэг нь нөгөө багш нар байж байгаа тийм ээ. Одоо эрдэмтэн багш нар байж байгаа. Тэгэхээр эднэр дээр яадаг вэ гэхээр нэг байгууллага сургалт авах гэхээр одоо хинээ сургалт авах вэ, яаж сургалт авах вэ гэж байгаа л нэг сургалтын байгууллагч чанд юм уу те. Тэгэхээр багш нар болохоор одоо энэ дээр жишээ нэг ийм мэрэгчлэр юу сэдвэр би ийм сургалтыг ийм хугацаанд хийх боломжтой. Тэгээ үнэн хөлсний юм ээж гэдэг юм уу те. Ингээ оролцсон байвал нөгөө бизнесийн байгууллагч нь за энэ багшигээс аваад 7 хоногийнхаа хасаа өдөр 2 цаг юу ячаач одоо нэг сургалт явуулчих. Хөлсөн юм бэ? Бүх юм тодорхой ингээ. За судалгаа. Бизнесийн байгууллагууд өөрсдөө ингэ судалгаа хийхээр тэр нэг судалгааны байгууллага авдаг ч юм уу эсвэл өөрсдөө хийхээр нэг баахан хүмүүс ажиллуулаад энэ маш өндөр зардалтай байж. Тэгэхээр тодорхой чиглэлээр мэрэгсэн судалгаа хийдэг хүмүүс одоо багш нар тийм ээ. Энэ чиглэлээр судалгаа хийнэ хийцэн юм судалгаанууд байна ч гэдэг юм да. Тэрийг үнэлээд одоо өөрийнхөө бүтээгдэхүүн худалдах боломжтой болчихно гэсэн. За сургалтын хөтөлбөрт оруулах санал бусд гэдэг. Энэ дээр болохоор бизнесийн байгууллагууд за юу гэдэг маркетингийн менежмент гэдэг мэрэгжилдээр бизнесийн байгууллагууд за энэ төгсөж ирж байгаа нөхдүүд чинь энэ дээрээ ийм байгаад байна шүү ч гэдэг юм уу те. Энэ дээр нэг мэдээллүүдийг оруулаад авчдаг, комментууд өгдөг. Тэгэнгүүт тэрийг нь одоо тэр сургалтын албаныхан ч гэдэг юм одоо тэр сургалтын хөтөлбөр боловсруулдаг багш нар ингээд тэн дээрс нь үзээд за бид нар тэгвэл хөтөлбөртөө энийг засах хэрэгтэй байна гэдэг юм уу те. Энийг ингээд авчдаг. За төгсөгчд гэхээр энэ айгүй сонио ойлголтохгүй юу? Миний харж байгаа. Манай КТМ-ийг төгссөн маш олон мундаг залуучууд байдаг. Энэ хэмжиж за сайн уу юу хийж байна? За би тэнд ажиллаж байгаа, энд ажиллаж байгаа гэдэг. Хоорондоо одоо сүүлийн үеийнхээ фэйсбүүкээр одоо хэдэн оны төгсөгчтэй юм ингээд холбоотой байгаад байдаг. Нийт ингээд юугаар нь аваад үзэхээр гадаадын сургуулиудыг аваад үзэхээр төгсөгчдийн холбоо гэдэг юм уу тэр нь өөрөө маш хүчтэй ажиллаж байдаг. Тэрнгээрээ дамжуулж сургууль өөрийнхөө төгсгсөн одоо оюутны гэдэг бүтээгдэхүүнээ үнд хүргэж яадаг. Багш нар нь өөрсдөө тэрнгээрээ дамжиж одоо тодорхой хэмжээний орлогыг олж яадаг. Тэр ийм баазыг Монголд одоо энэ КТМ-с одоо хөгжүүлж өгвөл их зүгээр юм болоо гэж байна. Одоо өөрөөр хэлбэл би КТМ-ийг 2001 онд одоо тэд 01 гэсэн кодтой төгссөн бол тэр кодоор нь тэр төгсч гэсэн юм дээр ингээ байждаг. Хүсэх юм бол тэр рүү ороод ингээ янз бүрийн бичээд хоорондоо бизнес хийх ч юм уу яадаг ч нэг тийм онлайн уулзах талбартай болчих гэсэн. Тэгээ би болохоор ингэж байгаа. Ерөөсөө энэ бол яг тэ би нэг зөв бодож байгаа нэг юм байвал болох юм байна да гэж зүгээр бодож олсон санаа уул нь энийг хэрэгжүүлчих зүгээр. Тэгээд энэ манай сургууль одоо юун төлөө бахан энэ мэдээлэл технологийн чиглэлээр төгсгсөн залуучуудтай байлаа. Багш нар ч гэсэн энийг үл ойлгож байгаа. Аль одоо Монгол кредит системийг анх нэвтрүүлсэн сургууль. Тэгэхээр энийг үг нь ашиглаад хэрэгжүүлээд
явчихвал өнөөдөр нөгөө төрийн том юм ярихаас илүүтэйгээр хялбархан одоо бушуугны 2 3 алхахчтай боломжтой болох болов гэж хараад байгаа. За анхаар тавьсан юм таалагдсан. Амар төвшөндөө баярлалаа. Манай гав хүлэг байна уу? Арайцсан үү? За одоо бидний хөтөлбөрийн ёсоор хилцүүлгийн цаг хугацаа байгаа. Саяны тавьсан өнөөдрийн тавьсан ихлүүдтэй холбоотой итгэгч нар маань байгаа нэг гарч ирэх. Өнөөдөр итгэгч нар маань гарч ирж байгаа. Та бүхэн сонирхсан асуудлуудтай холбоотой одоо хилцүүлгүүдээ тэгэхээр ахиад бид энэ хамгийн ихний ихэд бол ажилтны хамтын ажиллагаа мөрдийн чиг хандлага юм зүйлээр оюун цэцэг доктор маань илтгэл тавьсан байгаа. За дараа нь шинжилгээ бизнесийн төлөвлөлт одоо гэсэн зүйлээр шинжилгээний акцаас батхуй илтгэл тавьсан байгаа. Мөн бизнесийн салбарын боловсруулалтын шаардлага гэдэг талаар агуугийн батвшин төвшин хөдөө ажлын салбарт инновацийн төлөвлөлт сэдвээр мөн хатаа өгдөг. За мөн зорилт гээд одоо нийслэлийн үйлдвэрлэлийн инновацийн газрын инновацийн хэлтсийн мэргэжилтнүүд илтгэл тавьсан байгаа. За сая гад хүрдэг инновацийн инновацийн бүтээгдэхүүн стартап бизнесийн буюу экосистемийн чиглэлээр наран цэцэг, ай менежмент нэр амар төвшин, боловсруулалтын салбар дах чадамж суурилсан гэх боловсруулалтын тасалцсан энэ төлөвлөлтийг хэзээ яаж хэрэглэх юм бэ гэдгээр хамгаалалт даргууд илтгэл тавьсан байна. За ер нь жилдээ нэг удаа зохион байгуулагдаж байгаа юм арга хэмжээ байгаа учраас эрэлтүүд одоо нэлээд өндөр байдлын байна, хүмүүсийн одоо хийж ярих зүйлүүд маш байдаг учраас бид нэг цаг хугацаа төлөвлөсөн барий гэж бас их шаардсангүй. За тэгэхээр энэ хилцүүлгийн бүрийн та бүхнээс одоо сонирхсан асуултууд байх юм бол энд илтгэгч нар нь амар төвшин, батхуйг, наран цэцэг гэсэн илтгэгч байна. За оюун цэцгийн илтгэлтэй холбоотой асуудлуудаар би одоо хариулт өгч болно. Асуух зүйл юу вэ? За энэ семинарын хүрээнд бид зөвлөмж бэлдэж гаргах байгаа. Зөвлөмж гаргах. Тодорхой одоо сегментүүдэд чиглэсэн ийм зөвлөмжийг боловсруулж гаргах байгаа. Асуулт байна уу? Зохион байгуулагч нар төлөвлөгөөг аваад. За зохион байгуулагч нар төлөвлөгөөг аваад. За санал зөвлөмжүүд гол төлөв манай тавьсан одоо хүмүүсийн тэр тулгамж байгаа асуудал дүгнэлтүүдээр их гол төлөв гаруудаа гэж би ажилласан. Тийм дүгнэлтүүдээр илүү их гаруудаа. Энэ гарч ирж байгаа дүгнэлтүүдийг бид нэ үндсэндээ бол шинжилгээний байгууллага, ихтэй сургууль, төр одоо хувийн хөгжлийн гэсэн чиглэсэн тодорхой одоо чиглэлүүдээр нь ангилаад зөвлөмж гарч ирж байгаа санал зөвлөмжүүдийг бол та бүхэнд мэйл хаягаар ч бас хөрвүүлж болно. Мэйл хаягаар яа. За энэ асуулт. Амар төвшин захирлаад хэвээр өсөлтийн үйл ажиллагаа таны одоо өөрийнх нь оролцсон хийж байгаа ямар өсөлтийн үйл ажиллагаанд оролцсон бэ? Зүгээс байна. Тавьчихлаа болоод тэдэн дээр нэг үсгэж аюул болцсон. Тэгээд уулзаад одоо ингэ юу л би нөгөө сургууль явуулсан зүйлээр хараад хийдэг гэсэн болохоор одоо программын ч одоо хардверийн хийж менежментийн аюул энэ тэр ингэ бүгд тус тусдаа ингэ шал өөр юм яриад. Тэгээд нэгдгээд ингэ эднийг ингэ уулзах гэх юм уулзах боломжгүй байж. Одоо сая зүгээр хамгийн наазах юм гэхэд мэдээлэл технологийн сая том хол боллоо шүү дээ. Тэгэхэд одоо энэ юуны манай мэдээлэл технологийн сон одоо тэр уулзалтан дээр системийн тусдаа уулздаг ч юм уу те. Тэгэнгүүт одоо өөр яа гэдэг нь маркетингийн ингээд бас нэг боловсруулалт одоо менежмент гэх нэг тусдаа уулздаг ч юм уу. Хүний нөөцийн нэг тусдаа уулзаад байдаг. Байгууллага дээр ингээд авч одоо шинэ модулком ч юм уу, MCS ч юм уу ингээд очиход манай хүмүүс нэг дүүрэн байгаа. Тэгээд
бусад ингээд байгууллагуудын одоо энэ дэш тэрэн дэш тэр байгаа энэ дэш шиг байгаа гэдэг мэдээлэл нь айгүй муу байдаг. Хоорондоо контакт холбож чаддгүй. Сая өчигдөр хүртэл манай ажил дээр ингээд явж байхдаа одоо зүчгээд манай сургуулийн төгсөөгээд манай сургуулийн төгсөж за юу вэ нэ тэрийгээ хоорондоо зөвхөн уулзаад за чи ямар бизнес чинь би юм хийж гэсэн. Өө надаа одоо хэдэн сарын өмнө ийм аюул хэрэг болоо чамаас авч байсан гэж тэгээд тэгэхээр уул нь энэ төгсөгчний холбоо одоо ийм мэдээлэл юм байх юм бол тэр нь аюул юу вэ? Хэрэгцээтэй энэ өөрөө төгсөгч нарт хооронд нь тийм хэрэгтэй байл гэж би хараад байна. Баярлалаа. Нам зөвхөн дараагаас асууя. Та ихтгэл төгсөв оюутан бизнес инкубаторын бас тусдаа. Тэгэхээр энэ дээр их сургуулийн зүгээс тэр оюутан бизнес инкубатор дээр бас таны ажиглагдсан бас санал бас тулгамдаг асуудал одоо юу гэдэг юм болов тэрийг олохтой. Сая оюутан бизнес инкубаторын анхны санаа бол 2012 онд гарсан байна. Тэгээ оюутан бизнес инкубатор төр ихэнхдээ ямар одоо сургуулийн оюутнууд оролцдог вэ? Ихэнхдээ шинжилгээ технологийн сургуулийн оюутнууд аяг оролцдог. Тэгээд тулгамдж байгаа асуудал гэх юм бол яг оюутнуудыг өөрсдөө чихэн санааг болгоод орж ирдэг юм. Нөгөө багш нар маань өөрсдөө нэг оюутнуудаар хийлгэж байгаа тийм асуудал орж ирнээс харьцангуйр оюутнуудыг надад ийм санаа байна шүү гэж орж ирдэг тийм ичтэй хүчтэй залуучууд харьцангуй бага байдаг гэж болж байна. А нөгөө талаас нэг оюутнуудад тулгамдж байгаа асуудал гэх юм бол яг эргээд нөгөө тэр хүмүүстээр буух хариуцлага татцаж яах юм хэцүү болоод байдаг оюутнуудтай холбогдоход. Яг тэ ямар ч гэсэн бид нар үйл ажиллагаа анхныхаа компанид хөтөчгээ та бүхэн мэдж байгаа тийм хөтөчгээ тийм платформыг одоо анхлаа байгуулад оюутнууд маань ажилтаа ажиллаж байгаа. Ерөнхийдөө ихэнхдээ шинжилгээ технологийн сургуулийн оюутнууд байдаг. Тэр манайд ч нөгөө нэг шинэ компани байгуулагдаж байгаа. За хуучин компаниудын татварын нөхцөл их төвхтэй байдаг гэж янз бүрийн жишээн дээр авахтаа олон улсын жишээ төр Чили, Канада гэх тийм. Тэр энэ татварын энэ хөнгөлөлттэй нөхцөлд энэ татварын энэ янз бүрийн төвшөнд одоо өгж болох энэ юмнуудыг энэ төр захиргааны байх, төрийн шийдвэр гаргах энэ одоо төвшөнд нөлөөлж чаддгүй энэ шийдвэрийг тийш нь одоо ойлгуулж тийм энд тусгах ийм ажил юм хийдэг болов энэ ихээр яг юм бол гэж бодож байна. Тийм наагч яг миний хамгийн гол тулгымцсан асуудал стартапуудад ерөн жижиг бизнес эрхлэж байгаа байгууллагын татварын асуудал айгүй хүндрэлтэй. Түрүүний хэлсэн 5 сая төгрөг болчиход баг 3 сая татвар төлөөд хүмүүсийг салжуулж чаддгүй. Тэгэхээр бид нар яг түрүү би нөгөө экосистем хүрээнд Монголын инновац уулзалтыг бид анхлаа зохион байгуулж байгаа. Тэр хүрээнд бид нар холбогдох инновац ярьж байгаа улсын хурлын гишүүд борлогыг дэмжүүлэх чиглэлээр нэлээд ажил зохион байгуулж байгаа. Цаашдаа энэ парктад бид инновацийн клубүүд нэгдэх баг. Тэд нар манаас татварыг хөнгөлөх чиглэлээр нэлээд ажил. Нөгөө талаар бид нар хэрвээ шинжилгээ технологийн мэдээллийн технологи, шинжилгээ технологийн парк хэрэг байгуулж энийг одоо стартап болон бас жижиг компаниудыг дэвшүүлэх нэлийн бодлого явуулах болох байхаа гэсэн дээр удаагаа. Гэхдээ одоо энэ дээр би одоо инхтиар эрхлэгчдээс хүсгээд хэрвээ энэ стартапуудыг одоо татварын чиглэлээр ингээд дэмжих энэ зөвлөмжид татварын дээр оруулах боломжийг хараач. Тэгвэл бас хүрэх механизм нэлээд сайн болох болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ зүгээр тэр энэ асуудлаар их хурлын гишүүдэд чичингээ хандаад байх нь бол үр дүнтэй байдгүй юм билээ. Албан ёсоор засгийн газарт тийм ээ зөвлөмж маягаар юм уу, санал маягаар юм уу ингэж өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгэхээр одоо энэ инновацийн талаар нэгсэндээ залиндуулаад гэдэг. Энэ захианыг ашиглаад идчихвээ. Тэр шиг энэ захианыг ашиглаад энэ хугаараа бид энэ хоолойгоо хүрэх боломжийг бидээс бүрдчихнэ гэж үзэж байна л да. Тэгээд таны хэлээр бид яг гишүүд рүү нэлээд одоо хандсан. Бид нар маань тодорхой хэмжээгээр ярьж байгаа ч гэсэн яг үр дүн харьцангуй бага байгаа. Тэгэхээр энэ боломж гарч байгаа дээрээ олох бол адвасараад инхтиа доктор бол санал болгоод ирж байна.
За баярлалаа. Энэ худалдаа аж үйлдвэрийн танхимтай бас хамтлагын зүйлээ хавчууч нэлээ их юм ярьдаг нэлээ юм бас санал тавьдаг хүн шүү дээ тийм. За баярлалаа. Ирэх 7 хоногт энэ 7 хоногт ер нь хавчуу дараа бидэртэй албан сургууль уулзалтуудыг тогтсон байгаа. Тэгээд энэ инновацийн планы ялангуяа энэ туршилтын асуудлуудаар одоо таны яриад байгаа энэ асуудлуудаар бид асуудлыг дэвшүүлэх тавья. Мөн татврын ерөнхий газар юм уу нийслэлийн татврын газар гэдэг энэ газруудад бол асуудлуудыг бас зөвлөмжтэй бүр албаас тусгаад ингээд явуулъя гэж бодож байна. За Батхуйг дараагаас нэг асуух зүйл байна. Шинжилгээний акцент мэдээ олон хүрээлэнтэй тэгээд шинжилгээний акцентаас үнэхээр их сэтгэлтэй олон эрдэмшлэгийн ажилтнуудын бүтээлүүд дэлхийд одоо бүр гайхуулахаар одоо маш сайн бүтээлүүд гардаг юм байна лээ. Тэгээ харамсалтай манай дотоодын нийт бүтээгдэхүүний 0.2%. За одоо бол 0.3% руу өгч байгаа. Ийм одоо хэмжээний үйл зардал улсаас одоо санхүүжилтүүдийг гэдэг. Энэ тэгэхээр 0.3%-ийн зардал гэдэг бол зөвхөн шинжилгээний активд зарцуулж байгаа зардал биш. Ер нь бол бүх одоо тийм ээ шинжилгээний салбар одоо бүх зүйлүүдэд зарцуулж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр надад бол харамсмаар санагдаад байна. Маш сайн бүтээлүүд одоо ингээд ер нь бол инновац болж чадахгүй тийм ээ. Ингээд байгаад байдаг. Тэнд маш их сэтгэлтэй хүмүүс ажиллаад байдаг. Олон одоо шинэ бүтээлүүд, нээлтүүд бий болоод байдаг. Одоо бид яах вэ? Уул нь бол яг салбар яамны инновацаар зааварлуулаад асуусан бол нэлээд байга болох байсан баг. Тэгэхээр зүгээр хувийн бодлоо хэлээд энэ асуусан учраас Монгол улс шинжилгээнд зарцуулж байгаа татврын нийт бүтээгдэхүүнийг эзэлж байгаа 0.3% яг үнэн үү худлаа юу гэдгийг болон бас зөв аргачлалаар тоож гаргах нь зүйтэй байх гэж боддгийг 0.3-аас бол давнаа л гэж хэлэх гээд байна. Давна шүү. Яг 0.3 гэдэг чинь зөв шүү. Зангаар дамжуулаад судалгаа шинжилгээ хийгээрэй гэдэг өгсөн мөнгөтэй л ер нь тэр баг зардал гарч байгаа. Гэтэл чинь олон төрлийн институтуудаар дамжуулаад Монгол улсад өнөөдөр зарцуулж байгаа 100 төгрөгийн 60-аас 65 төгрөгийн төрөөрөө зарцуулж байгаа. Тэгэхээр 60-аас 65 төгрөгийн чинь нэлээд хэдэн хувийн яг энэ судалгаа шинжилгээний ажил зарцуулсан мөнгүүд бас явж байгаа. Энийг тоолох нь бол 0.3-аас чинь хамаагүй бага болж байгаа гэж бол хэлмээр байна. Яах ёстой бэ гэж асууж байна л да. За яг манай зовлон бүлгийн зарим шинжилгээний салбаруудын үйлдвэрлэлийн хэсэг нь манай улсад байхгүй. Тэгэхээр сайхан зүйл хийж болно. Нөгөөдгөө үйлдвэрлэх гэхээр үйлдвэрлэх үйлдвэр байхгүй. Ийм байгаа нэг тал бий тий. Тэгэхээр гадагшаа бүх ёстой болох баг. Тэгэхээр нөгөө технологи дамжуулалтын процесс энтертэй хийх ёстой. Энэ чиглэлд бэлтгэгдсэн боловсруулж Монгол ёстой ингээл хороо дааны цогцох гэдгээр байдаг. Ийм байгаа. Нөгөөдгөр бодвол бас чамгүй их хэсгийг шинжилгээнд зарцуулж байгаа гэж үр дүн гарахгүй байгаа бас нэг шалтгаан бол бид нэр хөгжлийн одоо зорилго яг хүрхэж байгаа зорилготой шууд зөв дэвшүүлэхгүй байгаатай холбоотой болов гэж ховын зүгээс дүгнэдэг. Зарим улс бол одоо зүгээр юу гэдгийг энэ цайны савыг сайн үйлдвэрлээд дэлхийн зах зээлд өрсөлдөх чадвартай улс болно гэж шинжилгээнд одоо тохиолддог. Манай улс бол маш ерөнхий өргөн хүрээтэй дэвшүүлээд байгаагаас алтай болов. Мэдээллийн технологи гэж мэдээллийн технологи манай өөрөө маш өргөн, маш олон салбартай. Биотехнологи гэж биотехнологи чинь дахиад өргөн, нанотехнологи бүр амжилттай шүү. Нано хэмжээст технологи ярьж байгаа болохоор бүх шинжилгээний салбар өөрөө орчдөг. Тэгэхээр яг тэр фронтир гэж хэлээд байгаа салбараа яг юугаараа дэлхийд өрсөлдөх давуу талтай улс болж хөгжих юм бэ гэдгийг тодорхойлж байгаа. Тэгэх юм бол бас чамгүй мөнгийг зөв зүйлд эхлээд нөгөө бүсээ чангалыг гэдэг шиг. Яг зөв зүйлд хөрөнгө оруулаад бүсээ чангалаад нэг хэсэг явахад тухайн салбарууд босоод ирэх боломжтой. Тэгээд түүндээсээ бол ухаалаа цаашаа хөгжих юм болов гэж бодож байна. Шинжилгээний академийн хувьд асуулаа тэр хэрэгжихгүй одоо эдийн засгийн хэрэглэнд орохгүй бид нар бол арилжаанд орохгүй байгаа оюуны өмчүүдийг оруулахаар санаачлаг гаргаад одоо инновац мэдээллийн хэлтс гэдэг хэлтсийг бол дөнгөж сая шинээр зохион байгуулсан байгаа л та. Тэгэхээр бол
хуралдаа энэ төр анхаарч ажиллана. Тэгээд тодорхой ажлын үр дүнгууд гарсны дараа бол бас тодорхой хариултуудтай болох гэж бодож байна. Одоо бол нэг тийм амлсан ярьсан л болчих гээд байна. Хувийн бодлого юм байна. Надад нэг юм асуулт байна л да. Би тэгээд яг өөрийгөө танилцуулах нэг бизнес агентын төвшин сургууль яг хамтын ажиллагаа хариуцсан хүн байгаа. Тэгээд амар төвшингөөс асууя. Яг маш хэрэгтэй зүйлийг ярьлаа. Өнөөдөр яг шилэн хаан технологийн сургууль шилдэггүй яг төрийн өмч сургуулийн төгсөгч нар маань диплом аваад дүнгээ аваад баяртайгаа хадгалаад гараад мартдаг. Тэгэхээр яг энийг бас төрийн байгууллагууд маань гэсэн энэ одоо амьдралд гараад ирэх компаниуд маань гэсэн яг энийг амьдралдаа тусгаад бас энэ Ганбаатар гэдэг дээрээ хэлж байна. Монголын ажлын эрхлэгчтэй холбооны хүн бас яг энэтэй холбоотой юм ярьсан. Тэгэхээр би бас эргээгээд яг ийм үсэх гэдэг юм л да. Амар төвшнгөөс яг өөрийнхөө сургуультай холбоотой байгаа маш чадaltaй явж байгаа энэ нөхдүүдтэйгээ эргэж холбогдоод яг энэ хамтын ажиллагаа хариуцсан департ салбарыг бас хурж ирээд бид нартай ингээд хамтарч ажиллах нь бол энэ ажил хэрэг болгоё гэх. Тэгээд өнөөдөр хамгийн гол бас нэг одгол дараас асуух гэдэг юм л дараагийн хоёр дахь асуулт маань. Энэ юу вэ гэхээр ихтэй сургуулиуд нь өнөөдрийн энэ зөвхөн миний бодлоор хамгийн гол амтан нь юу байгаа гэхээр яг хамтын ажиллагаа хариуцсан нэг бүхэл одоо салбар департ баймаар юм да. Гадаад харилцааны албад гэдэг тэгэхээр гадаад харилцаагаа тооцож үзээд байдаг. Нөгөө дотоодын хамтын ажиллагаа байх болчтой. Гадаад хамтын ажиллагаа, ерөө хамтын ажиллагаа гэдэг нь бүхэл бүтэн салбар нь байгаад яг administration office дээр бэж гадаад дотоод хамтын ажиллагаа багш хөгжүүлэх яг төгсөгчдийн холбоо гэрнээс салбарлаад бүхэл бүтэн систем ажилламаар байгаа. Энэ төрийн ихтэй сургуулиудын бүх салбар яг энэ ухаан нь алдагдчихад байна. Энэ дээр та ямар бодсон юм бэ? За, хэлээ. Хуралд орцогчоос асуулт тоож асуусан байлаа. Яг үнэхээр энэ бол тухайн сургуулийн өөрийнх нь яг үлцээр үйл ажиллагааны асуудал байна. Тэгэхээр төрийн бай, хувийн бай хамаахгүй энэ сургууль эдийн засгийн байгууллагуудын бүтцэд бол яам төрийн хөрсөнд төлөвлөхгүй. Өөрсдөө бүтцээр хийдэг. Тэгэхээр энэ бол цэвэр өөрсдөө менежмент асуудал. Гэхдээ яг энэ дотоод хамтын ажиллагаа үйлдэлтэй гэдэг бол бас Монгол Улсын сургууль сая проектуудад төлөвлөлтөө гадаад хамтын ажиллагаа хийсэн проектууд байна лээ. Мөн захиргаа дотоод хамтын ажиллагаа хийсэн проект гэж байна лээ. Тэгэхээр энэ асуудлыг анхаарал хандуулж эхэлсэн болов гэсэн нэг одоо ихний сэжүүр гарч иж байгаа болоо. Ер нь бол дотоод хамтын ажиллагааг бол маш хичээлтэй хөгжүүлэх ёстой. Зүгээр гадаад гэдэг тэндээс нэг гоё молоод очих юм шиг бодоод байдаг юм шиг. Тэгэхээр дотоодтой хамтчиж дотоодтой хамтах соёлыг сурсан хүн гадаадын тоош хамтах болов гэсэн миний хувийн бодол гэдэг. Тэгэхээр нэг таны ярьж байгаа сэдв бол одоо магадгүй энэ семинараас зөвлөмж авах юм чинь ихтэй сургуулиудад хандсан ийм зөвлөмж авахыг үүсэхгүй байх л та. Тэгэхээр энэ талаар бас суралцах юм болж байгаа гэсэн харахаа гэж бодож байна. За асуулт одоо яг илтгэгчтэн даах байх юм тэгээд манай нэг зохион байгуулагчдын нэг нийслэлийн үйлдвэрлэлт инновацийн газар байна л та. Тэндээс хүмүүс даахгүй тий. Тэгээд тэднээс зөвлөсөн асуулт байсан. Тэгээд яг зөвхөн семинартай холбоотой санал зөвлөмжөө хэлээд өчье гэж бодож байна. Тэгээд одоо яг зөвлөмжийн ямар нэгэн тийм гаргасан төсөл байхгүй байна шиг. Тэгэхээр илтгэхүүдийг харж байгаа энд одоо илтгэгчдийн тавьж байгаа тэгээд тулгамдж буй асуудлууд одоо зөвлөлтөөс үзлээд бол зөвлөмжийн төслөө гаргаад оролцогчдод мэйл хаягнаар чинь дамжуулаад тэгээд энэ инновацийн 7 хоногийнхаа хүрээнд зөвлөмжийг бол эцсийн байдлаар гаргачих боломж байгаа гэж бодож байна. Эхлэе. Энэ өдрөө асуусан асуултанд хариулаад энэ ингээд төгсөгчдийг яагаад оруулж ирсэн гэхээр одоо юу гэдэг энэ системд оролцож байгаа тал бүр өөрөө ашигтай ажиллах хэрэгтэй. Одоо вин-вин зарчим гэж ярьж шүү дээ. Тэгэхээр төгсөгч нар хоорондоо холбоотой байгаад тийчүүр аюул тун эдийн засгийн юм хөшиг явж идэх. Одоо манай найз ихэд ингээд энэ аюул олон сэхлүүд хийж байгаа юм шүү.
Тэгээд би нэг хэсгийг ханиалаад нөгөө хэсгийг ханиалаад тэднийг нийлүүлж чаддгүй дахиад өөр бас ингээд хүмүүс тийм байна. Тэгэхээр бид нар өөрсдөө нийлээд бид өөрсдөө тийм томоор юм бодохгүй зөвхөн гитэмстэй одоо бизнес хөтөлбөрийн сургууль дээр хэрэгжүүлчих юм бол нөгөө төгсөгч нараараа далимдуулаад дахиад сургууль яаж ашиг болох вэ гэхээр нөгөө дөнгөж төгсөж байгаа бүтээгдэхүүнээ боловч дөнгөж төгсөж байгаа бүтээгдэхүүн яаж ашигтай хийж байгаа юм ажилд орчих. Тэгээд энэ ингээд одоо ингээд ерөөсөө олцогч тал бүр л одоо харилцаа ашигтай л ажиллана гэсэн санаа байна. Харин тийм яг энэ чиглэлээр ингээд төгсөө сураад ирсэн гадаад хамаас аюулгүй багш нараага энэ ажлыг аваад би 8 сар болж байна. Тэгэхэд яг наад санаа гэж хэрэгжүүлэх гэх технээсээ яг багш болгоныхаа мэдээллүүдийг оруулаад ингээд систем бааз эхлээл явж байна л да. Тэгэхээр үнэхээр төгсөгчдийн маань хүч биднэрт бас маш хэрэгтэй байгаа байхгүй юу? Яг өмнө дэлхийд өндөр төрөөс ингэж энэ зүйл дээр анхаарах хэрэгж байхгүй. Бидний систем дотор багш нар маань өөрсдөө ахиад шинээр зүйл санаачлах цаг зав байдгүй цаас бичиг баримтаа зөөрөлтөд өнгөрдөг шүү дээ. Өндөр бодтой хэлж байгаа. Тэгэхээр яг төгсөгчд маань бас жоохон сэтгэлтэй ажиллаад бидний бас бүрэн дуран болцоо юм байгаа шүү. Тайлбарыг хамтарч ажиллах. Тэгээ хамтарч ажиллахад билээ гэж би ойлгосон шүү. За өөр асуулт байна уу? За өөр асуулт байхгүй бол манай өнөөдрийн арга хэмжээнд өргөдөн ирж эцсийн одоо мөчийг хүртэл буюу одоо энэ хилцүүлгийг дуусгах хөвчээртэй сууж оролцсон нийт оролцогчдоо, оюутан залуустаа бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээд энэ хүү арга хэмжээний хүрээнд эх жил бид энэ арга хэмжээг дахин зохион байгуулна. За энэ арга хэмжээний бас нэг үр дүн нь болохоор эх жил энд оролцсон бүхий л одоо оролцогчид маань бүтэн жилийн турш ялангуяа туршилт, инновацийн үйл ажиллагааны чиглэлээр бид юу хийж ямар үр дүн төрвэ гэдгийг эргээд тайлангаа тавьж авах ийм энэ жилээс эхлээд ийм одоо зорилго тавьж бид ажиллаж байгаа. За зөвлөмжүүдийг бол угаас зөвлөмжийг гаргана. Урьдчилаад бид нар зөвлөмжийг гаргах зөвлөмжийн ерөнхийдөө драфтыг бэлтгэх юм үүрэг даалгавар зарим профессорудад манад өгөгдсөн байсан. Харамсалтай нь бол одоо энэ зүрийн одоо ажлууд бас давхар ажлууд гараад энэ зөвлөмжийн драфт та бүхэнд урьдчилж хүрч чадсангүй. Ийм учраас та бүхнээс хүлцэл өчөөд за мэйл хаягуудаар нь зөвлөмжийн драфтыг болон энд хэлэлцэгдсэн бүх хэлтгэлүүдийг бүгдээрээ та бүхэнд хүргүүлэх болно. Зохион байгуулах комиссийн зөвлөмжөд оруулах саналуудын үед манай энэ доктор, залуу докторууд бол бүгд протокол хөтлөсөн байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ та бүхний гаргасан энэ санал янз бүрийн зөвлөмжөнд оруулах гэсэн одоо хүсэлтүүдийг бүгдээрээ бид оруулаад тэгээ та бүхэнд илгээе. Тэгээд энэ хүү семинарын үйл ажиллагааг албан ёсоор хаасны мэдэгдээ. Баярлалаа.